这天我来，我都上微店都还接呢。这中国人过他们晓得看的。对对对。你看中国人哦。在一天看的啊，对。我最一天看过一个人都没见过。那咱们才能吃的，把这俺的鸭子吃到嘛，吃完。Я жижигээ цогтой гэж дөөрэг адилах нь нэр өгч үү. За ихний бэлцээ бол энэ байсан. Бонгор хоёр ток шоу. Та нар өнөөдөр харж байгаа бох нөгөө манай нэвтрүүлэг ер нь одоо зочтой бол голдоо оруулахгүй байхгүй. Өнөөдөр яга та хоёрыг оруулсан гэхээр бид хоёрыг бүргэрээ ингээд гурилан болж та хоёрыг ингээд ичих гэж бодохгүй. Тэгээд хинэн илүү тэгээ үдчихгээд те шийдчихээ хоёр хоёроо тэгээд энэ анаа гэхдээ чи махна гэж андуурсан чи наач махна юм помдор момдор цонгон монгол болоо яваад байгаа шүү би яг помдор болж байгаа юм нарийн ногоон би бол чичгээ хайг махвалж байгаа юм байна царай үсрээ тийм бол болчих стек шиг болчих чи яг энэ махна бас тийм зузаа махна шүү хаяа тийм сонио жижигэ мах ямааны гуруу жижиг нэг юм дахаа мах цахтай нэг тийм бүргер бол харин хангалттай өгч шүү аа зүгээр харин зүгээр талхуу харин зүгээр хэвээр хэвээр Одоо нэг хөдөө явна гэж хэрж ордгоо. Хөдөө гарчлаа гэж ордгоо бодёо. Тэгэл танаа дуу чинь хотоос гармаар байна. Танаа дуу чинь тэрэлж дээр л явж байлаа шүү дээ. Хөдөө гараа гэдэг чинь тэрэлж дээр л явж байлаа шүү дээ. Тэр нэгэн хүчтэй тэгж ойлгоод энэ тэрэлж чинь хөдөөмөр ойлгочихчих. Агаас л гарлаа гэж тэрэлж явчихсан. Аа за за хотоос гараагүй юм биш тэр гүмэн дээ. Улаанбаатар ерөөсөө төрөгчөөр тэрэлж ороо явчихдаг байхгүй юу? Тэгвэл би тэгэл тэрэлж ороо. Гэтэ тэрэлж дээр очиж 3 хоног явхад ингээ харалтчих сайхан л цугааллаа. Бороо нэг тэрэнд цугаалсан гинэ. Цугаалтаа тэгэл яг амар нэг бичиг цагаа тавиад бүх юм аягаал унтаал бас ч юм аялал буцчих. Гэтэ яг нь ойлгож байна уу? Угасаа энэ сонгуулийн мөнгөөр ч тэгээ тэгж л өрөхгүй бол. Дүр том кино хийсэн дайтай л мөнгө олсон гэдэг түрүү нэг юм яриадсан. Рексхас юм ээ миний нам уу. Дандаа буруу нэр. Гэтэ өөдөө чи тэгээ яг тэр видеоныхаа араас зүгээр талцуулсан шүү дээ. Зарим нь ч мөнгө сонгуулиар мөнгө хийлээ л гин зарим нь яах втэ хүний амьдрал шүү дээ гэдэг. Тэр нь аль нь яг амьдрал нь үстэй тийм угсаа л амьдрал шүү дээ тийм угсаа яг нөө мөнгө оргилын дугаар данаа дээр ордог шиг л байхгүй тэгэл хийж байгаа хэлбэр нь дугаар дээр ороод тэр бол яг нэр тоглоом дотны юм шүү тийм бидний айгуу дотны юм шүү тийм яг манай юм дээр өөр устдорч ороогүй бид нэр зөндөө санал ирсэн биш биш дээрээс нь яг адилхан яг адилхан а яг адилхан яг зөндөө хүмүүс аа за сайн байна түүд бид нар шиг мөнгө авахгүй юм биш тийм Ямар сайн юм. Ямар мөнгө яваа. Өөр мөнгө авах. За чи яг тэр мөнгө авсан бол хаа тэр мөнгө оргил гişүүн рүү ярьчих. Яр яр яр. Тэр мөнгө авсан бол тэр чинь цаашаа үргэлжлээд явах. Мөнгө авах юм болох юм шиг. Логт оруулсан юм чи. А танайхан яасан юм болоогүй юм уу? Гүү гүү. Ой мөнгө оргил гişүүн мөнгө оргил сайдын байран дээр очицдаг шүү дээ. Одоо манад. Манай. Ош гитөөш нөгөө тэр За за тийг тэрэлж юм гээсэн чинь сонирм болоо гэж байна. Тийм байна. Таг гэрээ. Таг гэрээ гэж байна. Би тэрэлжэд яаж мөнгө өгөх вэ гэдэг маш асуудал. Тийм жижигээр толон уу тэрэлжэд амардаж бас оо мөнгө шаардсан шүү. Гээ. Аа чигт майхан гаваа явуулсан гэж үү? Тэр манай нарны тусч байгаа. Яаж гэрээ авсан юм гээд үү? Тийм гэрээ авсан. Тэрэлжийн амралтын барт ирээд лайв хийж байгаа. Тэгээ амарсан байхгүй. Аа за за. Тэгэхээс үл тэнд бол ямарсан. Тэр одоо яасан бүр Тэр мөнгөө бүр тэрэлжийнхээ ямар ч гаргаагүй юм бо тээ. Чи дээр ямар аав. Ямар дүү нар ийм маш их толгүй байх тээ. Тэр мөнгөө ари нари юм байна. Ямар аав. Үгүй ээ. Сонгуулиар болсон жоохон амарч болно шүү дээ. Жоохон амарч болно. Гэхдээ чи тэрийг ядарч нэг өөрөөс нь жоохон мөнгө гаргаад амар л та. Гэрээ хүртэл баардад гэж өгөөд юм бэ. Болохгүй л болохгүй л. Хорхоо хийгээгүй дан шөлтөө олмоод хийгээ. Нах үнтэй байгаа гэж. Наад тас. Ямагт нар аргасаар гал тэгээд тийм байна харин юу ч хараа нэмээгүй шүү дээ бид чи короногоор нэмээд байгаа байхгүй тий чи хөвсөд алгуулсан байна жаар ш цадга короногоор чи бүгд хямарсан шүү дээ урлагийн хэм та яаж мариалсан юм бэ наа чи гэртээ байгаа дахар чинь үсгтээ эн чинь нөгөө юу гэдэг юм бэ гэртээ тэгээд юм хийхгүй ингээд гэртээд мөнгө одоод байх хэрэг бас хүний бие чинь хүний бие чинь 3 ангилт юм байна ерөөсөй байглаасаа за
огт харгалдаг уу? Одоо бүр өстө -100 уусан ч харгалдаг уу? Тэр бол жижиг чи. Зор хүмүүс чи ингээд нэг тийм ямааны 3 тий? Энэ нөгөө скини идэх хүмүүс тий? Бүр нэг ямааны 3 яг ингээд тийм би махбодт нь таргалах өөх чигжих гэдэг ойлголт ерөөс байхгүй тий. Инсталдад орохгүй. Ямар сони. А нөгөө хэсэг нь ус уусан ч таргалдаг. Шүсээ зайсан ч таргалдаг. Тэр нь би шүсээ заргаад таргалдаг. Шүсээ зарил таргалдаг. А нөгөөх нь яг дундаж хэвэн юм уу? Гэтэ нэг гоё юм байгаа тийм үү? Шатлаад яваагаад шүсээ заргаад таргална гэдэг чинь ямар ч хоод идэхгүй зүйл таргалдаг. Тэр одоо хэд бүр дайм болсон ч наа чи ингээд таргалдаг. Энэ үнэн үү? Үнэн үнэн. За зүг. Тэгээ ер нь одоо цаг үед одоо та одоо спортын те таргасан хэрэгтэй юм уу турсан хэрэгтэй юм уу турсан л хэрэгтэй л те. За зөв. Орноо сайн турсан шүү. Би энэ чинь гол дураад. Хоёр блог үзчихэд яг ижил хэмжээтэй хэрчээс айдтай ихсэн баг. Ари би ч одоо жижигээ том олчихлээ. Гэхдээ 50 хилийн зөрөөтэй шүү дээ. За би ч үсөө ёо. Чи аим бай. Маш ч аим гин юм нэг жоо чулуу шид. Оо. Маша. Нэр чулуу нь орчиход байна. Хоёр нийлээ. Би зүгээр сайн. Зүгээр жингийн хэлбэлцэл асуух гэж зүгээр л. Би тэрнээс чи ерөөс толгой молгоны тухай яриаг байхгүй. Тийм үү дээ. Тийм байхад ярианы хэсэг түр уцаа. Чи тэр талгачуд ялгааг болсон байлээ. Гэтэе угаасаа та хоёрын нэг нэрүүгээ юм дийстэй байгаа чи илүү сонирхолтой юм шүү. Үгүй ээ. Одоо би тэр чи та хоёроо дийсэн гэсэн юм байна. Өш ганц юм асуусан. Одоо шууд гоё юм аа асуунаа. Йоо. Жижиг цогтой гэдэг одоо хэн болоо мэддэг болчихлоо та. Тэ? Тэгээд анх бол нөгөө ах чи ингээл одоо ах чи мэт байсан тийм шүү дээ. Ах чи чамаа ингээл гараас чөтлөөд ингээл ер нь ингээл ийш орой ахын дээгөө орсон мэт байсан. Одоо илдэн зүйн бро одоо ер нь бол уруудтсан үнэн ах чи мэт тийм. Тийм. Зүг. Яг хамгийн анх хамгийн анх ингээл эхлээд ингээл оо яг гой асуулт суучих. За гол бич. За итэр иддэг хүний урд за за. Баачих нэг эвгүй асуулт. За бит хоёр үрлээ пив амсаж байгаа ч юм уу. Энэ хоёр хоёр ахыг өгөө. Би л жоохон баримжаатай юм шүү. Энэ хоёр. Юу ч юу бий ч. Дахиад жүүс нэмээ да. За өнөөдөр манай юу булан юу булан маань нэгтүүлэг маань нэгтүүлэг маань Mongolians гэдэг. Одоо баск ороод ирэхэд би энэ Mongolians нэгтүүлэг гэдэг айдаг болсон. Манай баск ороод ирэхэд хоол дэж одоо нэг ороод ирэхэд одоо юу ч мэдэхгүй байж байгаа амар хэм мэдээд байдаг ах. Ордоо тэгээ түрүүний үндсэн асуулт асууя. Тэгээд ингэ оруулаа чамаг. Бид оруулаа. Яг тэгээд ингэ нэг анхны ормод анхны нэг юм зангаг байсан уу? Ямар байна юм? Гэхдээ ерөөс тийм зангарх байхгүй шүү дээ. Одоо чи ингээд нэг марчаал ах нь 70 вэ чи 30 мөч байх юм бэ? Тэрийн ахトゥ чинь ер нь аль яг зүгээр л ер нь би бол зүгээр найз гэж утдаа шүү. Тийм болохоор Canon-ы Ost Master найз гэж гаргалаа. Тэгэхгүй бол ах гэхэр чи бас нэг өөр би одоо жижигхэн хайчууд санаа зоохгүй бүхэл юм ярьдаг байхгүй. Ах гэхэр чи бас нэг жоохон санаа зоохгүй бүх юм ярина гэдэг чи одоо нөгөө найзууд ч л одоо найзлахаараа л хүн чи бүх юм айгаал тий ярина шүү. Одоо ч хүн хүн чи мөхөд ч тий ахын дэр гэдэг. Тийл гэр. Тийм үү. Тэр юм одоо тусгай юм шүү дээ. Миний хувьд энэ амнаас ахаа гэж гарч байгаа боловч тэр бол найзаар л найзаа л юм тий. Шөө андаал гэсэн ухтаг өгнө шүү дээ. Яг ч урлагийн сургуулийн юугаар тий. Наа ч юм. Наа ч ойлгохгүй. Оо би ахаад ийш очлоо. Бас нэмэх 17-гийн санаа АДН хиний санаа юм. Би тэр чинь анх нөгөө мэдхгүй ингээд Дюнивижн дээр тавигдсан шүү. Тэгээд цаахан ингээд хүүтгээ сууж байгаа. Хүүтгээ сууж байгаа. Нэмэх 17 молоо гэдэг нь би яг зүгээр нэмэх 17 наснаас дээш гэж биш зүгээр өөрөө мэдэрхийлж байгаа юм байх гэж үзчихгүй. Тэгээд нэг минут яваал. Чи л орж байгаа. Аа за биш юм байна гэж болж ирсэн. Хүүхдэдтэй одоо тэр харгас. Харгас хэллэхтэй. Харгас. Харгас хэллэхтэй юу шүү. Тэр угсаа нөгөө нэг угсаа Америк нөгөө Кент Пил гэдэг нөгөө хоёр нөхөр үүдэг тийм шууд насан туршид. Орсын нөгөө Хебигийн Харламо Кимур гэдэг тэд нар. Юус ингэ тэр хоёр нөгөө тэд нар хийдэг жанр нь яг адилхан тэгэн гонта үг хэллэгэн чөлөөтэй. Зориулж байгаа сегмент нугасаа насан туршид зориулсан. Юунаас цэрхтэй хөх бүхс байхгүй. Хилдэг нь л жаргаан багхгүй. Тэгээ нөгөө юу юуг нөгөө нэг юм амар садар самууг ил тод биш. Гэхдээ нэг жоохон нэг юм урлаг талбарт оруулж комеди болгож. Хоёр тэрэн дээр яг байгаагаар байсан уу? Өөрсдийнхөө амьдралаас аягүй их түүхийг оруулсан шүү дээ. Нөгөө би нөгөө байгаагаар байсан гэдэг нь яг тэр хараал манаал хэлж байгаа нэг ингээд амнаас ингээд нөгөө ус урсж байгаа юм шиг л гарч ирээд. Тэг байгалийн өөрийн болгоцно хараалууд өгдөг шүү дээ тий. Дүрийн судалгаа дэмдүүлтэй. Түгтөө. Наадмын хуушуур дөнгөж сая наадам болсныг хэлэх үү? Миний дуу яагаад за би уудгүй гэж хэлсэн чинь тэр ширээ тавигдлаа. Хоол битнэ үстэ миний дөө. Тэр ширээ рүү л ажилласан.
За камера түр унтраач. Хүмүүс айзууд гахаа нохоос гээд мэрэг байна гэх. Нэг хөх. Тэр тал руу л амир. Энэ хоолоо нэг ингэдэг юу байхгүй юу? Багта манай Монголын хоол угаасаа айгүй гоё. Тошом. Одоо тэрийг бол би чи энэ уг мэдэн шүү. 2 жил гарна зөөгчсэн шүү. 2 жил 6 сар. Монголын ресторан. Оо, Монголын 2 жил 6 сар зөөгчсэн мэт шүү. Яг энд юм уу? Тий, яг одоо энэ шангирлах салбарын захирал нь яг надад зөөгчсөн байхгүй юу? Одсэр. Оо, за. Аавыг аавдад туслаад. За. Тэгэл энэ захиралтай л хамт зөөгчдсэн. Тэгээ энэ захирал болсон би одоо болсон. Тэгээ. Монголынс гэдэг нэвтрүүлэгт чи Монголынсын ресторан дээр зөөгч болсон эсвэл захирал эсвэл од болох юм байна зөө. Тийм байна. Ер нь бол зөөгчд нь бүгд гоё явж шүү. Одоор хүртэл зөөгчсэн гэж бодлоо. Фантастик. Тийм үү? Зөөгч одоор ч зөөгч. Гүйе. Зөөгч өсөн гэдэг чинь хүн бол оюутан насны аяатаас гоё шүү дээ. Бүх хүн л хийгэл дайрдаг гэж байна. Би бол чинь 10 жил байхдаа дэлгүүр рүү холдож модч хэл зөндөл юм ийцэн чинь. Энэ жоохон салхитай байгаад байна үгүй ээ. Найдвартай салхимал гэхээр камерын зүгээр үү? Тэр бол нэг юу биш. Мөнгөөр туцсан даач биш. Эсвэл зүгээр манай ээж бол манай ах бид уурыг багаас нэгдээс. Багаас нь ажил хийж мөнгө ямар үнцэнтэйг ойлгох хэрэгтэй гэж. Тэгэд хийхээр угаасаа тэгээд хүн аим хэм ойлгох юм хэрэгтэй. Нөгөө нэг хийгээд үдсэн цалинга өрөхтэй тэр кайлч. Надаа хүн өгсөн 100,000 төгрөгийг би өрөхэд л бодох юм уу? Би өөрөө олж хөдлөмөрж байгаа 100,000 төгрөг таарын мэдэх. Харин тийм. Тэгэж аа тэгээ татнаад байд юм байна шүү. Би гайхаад идэх байхгүй наа. Зүгээр ингэ яг өөрөө олж цалингаас нэг гац хоол таачих гэх юм. Гэт ингэдэх байхгүй юм санаа. Тэр баг хойдоо ийш шүү дээ нэг марч. Сүүлийн дугаан жамаа. Бизгээ ахт солонгос. Солонгос 90 хоног одоо хар айдл шүү дээ. Яг нэг үгүй хар буур ажил хийгээл. Ирэхэд Монгол тэнд байхт нь одоо өөр их нь ярьж байгаа болохоор Монгол бас очиргүй хөвгчөөл те залуучууд нь бүгд гоё юм хийгээл бүр амар тийм болоод би бүхнээс хоцроод байгаа юм шиг санагдал. Яг тэгж санагдсан гэж бохоо. Тэнгуүтэй ирээл ерөөсө баг эхний өдрийнхөө оройн намаг ч бүр нэлийн харахгүй шүн дуудаад тэгээ намаг ч цохол бич тэр үед би нэмэх аргагүй санаа орсон оройноо юу. Тийм. Ирээд нэг өдөр нэг гэр бүлтэй амраад маргааш оройноос нь шууд шууд наа нэлийн шин өрөө 11 12 үйд чихтэй шууд дуудаад зохиол бич кино хий ингээд хийгээ гэж хэлсэн хөө. Тэгэхэд нэмэх 17-гийн одоо юу санаа юу н орж ирээгүй юм болж байгаа. Тэгчээд харин нэг боломж гарахаар нь тэгэл халуун дээр нь тэгэл хийсэн л тээ. Би ч ер нь бас тэгэл зөөгч хийлээ гэд одоо гүгү надаа хэцүүсэн гэж яриаг үзсэн. Гүгү ерөөсөө тэгч гүгү ер нь тэг чи юу байхгүй да угаасаа бүх хүмүүсийн оюутнууд оюутан багтаа хүн өөрийнхөө мөнгө өөрөө 6 цанг их мөнгөийг болох хүн өөрөө олдог шүү дээ. Тэгвэл хуура явчлаа шүү. Зөв шүү. За энэ Монголынсын дээвэр дээр их сайхан байсан юмсан. Харин хуура явчлаа шүү. Монголын дээвэр дээр харин гайгүй шуурдаг юм шүү. Доор бүр арай амрын болж шүү. Доор. Тэгээд доор тийм Монголын сухраг Монголынсын дээвэр болохоор харин гайгүй багш шүү байна. Аа тий. Бидний террас ч ер нь бас шуур муурнаас хамгаалдаг. Тэгээд Шангрилагийн. Тавш тийг яг түрүү яг нэг юм ярьжсэн. Тэгээд яг юу руу орчихоо. Ах ах. Ах аа тийм. Ах ах ах. Хамгийн гол ах шүү дээ. Би тэр чинь юу нэгэл амар гоё тийм нөхрөлж байгаа шүү дээ. Тэгэл би хэвээр наадхын чинь нэмэлгүй байна. Ялд ойлгох байхгүй. Уран бүтээл. Манай урлагийнхэнд нэг л том юм байдаг. Нэг том яг үндсэн диктатур. Нэг курсын дээр л бол нэг юуны л ах бол ах. Бүр амар тий. Тэр бол бүр хагас тийм цэргийн магийн яг юу тэр нь юу шүү дээ. Тэгээд нөгөө ойлгодгүй. Надаас уулах зүгээр нэг юм тайлбарлаж болохгүй шүү. Би нэг хэлэхгүй хэлээд л болохгүй. Чи нам аа таныг ойлгодгүй шүү гэдэг нь. Биш би нөгөө амуу ялтыг чи нам ахаа гэдээ дуудаа гэж зөндөө олон жил хэлсэн байхгүй. Тэрс одоо л ойлгохгүй байхгүй. Урлагийн биш болохоор. Бид манай дүүнд чигээ бүгдээр ахаа ахаа гэдэг дээ шүү дээ. Наа чи юу сар ам ахаа гэдэг байхгүй. Тэгээд ялтах ялтах гэдэг хипхоп уулдаг гэсэн мэт нэг ахаа л гэх байна. Хамтдаа үзмэл тэгэл баг тий. Тий. Ямар азар ямар шалбараар явчих тий. Ямар азар хамтлаг мамтлаг гэж яваагүй. Тэгээд яг хин бааж яг ток шоу өглөгч байсан бол бас наац гэсэн мал надад загнуулаад полимат мэн гээл загнуулаад явж байгаа л даа. Би ч хамаас хит ахгүй тий. Ахгүйсэн ч дусан мэт юм. Тийм үү. Уу хит яаж шүү гүйл. Та ч би тав ах шүү дээ. 75 баг юм таг нэ. Яг бот би 80 оныхгүй. Наач 85 байхгүй. Тэгэл хамгийн амар нь ой. Чадгүй. Ой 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 ой. Яа та зүгээр царай наа. Таг надаас 3 ахнаас. Тэг чи өөр гой нэг үеийнхнийг байж байгаа цайга өөр гэр. Гэнэ нэг хилээд өгөөд явтаа зүгээр. Наач ингээд над руу дайраалах. Тэг он хилээд өгөхөд аваа хийж байгаа шүү. Гэтэ чи ахыг хар та. Ахын сэмбэр уус тэгэр. Та ч одоо баг зөвхөтэйгүй шиг харагдаж.
Оо тэр яг гоо. Энэ ерөөсө би энийг төсөөдсөн байхгүй. За баярлалаа. Өнөөдөр манай зүгт оролцсон хоёр дүүтэй. Аа гарын бэлэг гардуулна. Гарын бэлэг гардуулна өнөөдөр. Замгуу цаг хоол өйд хамгийн гол нь хоол сай дээрээ. Манай Монгол хэсэг ч уурлаад идэж шүү. Хоол өгдөө үз амар уурлаад шүү. Юу? Шом хэр. Салх. Бид шороноос лайгаад байна. Тэнэс юу? Шом зүгөр нөө. За, зүгөр. Тийм мундаг юм бол яг ганц ууш явчих. Тийм. Аа гарыг өмгөөлээ. Ямар ч юм бэ. Яах вэ? Чи наа чи нэ яг урд урд байгаагаар. Ну урдгийн дүүнер чинь тэгээд яач чадахгүй шүү дээ. Урд урд байгаагаар л үгүй. Баа чи гууч нь урд урд байгаагаар л үгүй. Жижигэ. Хаан дэс аваарэ. Юу нэг ийм юм байод байгаа шүү дээ. Энд аваарэ. Тэ. Энэ ийм л юм болдсон шүү дээ. Тэгээд өөрөө. Тахныг хихиг өгөөгүй. Амаас шүү. Тэгээд тусмаа доо. Дээ, хацгийг тусаа. За тэгээд. Хаач суулж байгаа авалт байгаа. Та яагаад идэхгүй юм бэ? Би харин сая юм идчихэж байгаа гэсэн жоохон харамсаа л суучихсан. Яг хэвчээ. Галтаа. Гоё юу? Тус чи наадмын хөшөөрийг ийм их махтай байдаг гэж та. Сүүлж хийсэн. За, ийм та. Юу нэг хэвчээ. Өшөө. Наадмын хөшөөч ингээ жоохон энд энд нэгэд нар сард ингээ жоохон махтай. Гэрэлтэл ингээ жоохон гэдэг нь энэ чи юу юм бэ? Айгүй их махтай гооч. Юу нь бол би бол яг найз сөхтөө ч хилдэ. За, хоёр. Нэг юм асан. Одоо энэ корона өрч тэ. Юу нь би зүгээр өчтөр сонслоо. 11 сар энэ ондоо юу нь хичээл сургууль нэгдэхгүй юм шиг байна. Тэг зүгээр. Тэгэхээр хичээл сургууль нэгдэхгүй нь карантин тавигдахгүй. Албаар хэмжээний туршлал нэгдэхгүй гэсэн үг шүү дээ. Тэр одоо яаж амжих вэ одоо хэвчлээ? Тэгээ одоо жишээ нэг юм. Шийдэж байгаа ажилтай гэж амжираад байна. Би ч ажиллаа хийж байгаа л та. Америк одоо чи MBA интер одоо ингээд зохицуулаад тоглож моглож болоод шүү дээ. Тэ? Тэг. Өдөр бүр л ажиллаад шүү дээ. Тэд нар тэг яагаад тэгж ийм юм? Манайх яагаад ингээд ихлэхгүй ингээд бүх юм ингээд. Тэр MBA юус эхэлж байгаа ганцхан шалтгаан байна. Тэр нь юус мөнгө. Мөнгө. Юус мөнгө. Манай асар том нөгөө эргэлж байгаа юм. Амар тэр нөгөө нэг MBA-гийн тоглолт явж ич тэр бүм доллараар Тэлэддээс хийсэн гэрээнээс мөнгө авна. А тэрийгэ буцаагаад нөгөө нэг багууд таваа. Яг бол багууд нь энэ үртэл мөнгөө зарцуулаад тогтолцоо цалингаа өгөөд хөрөнгөө зарцуу учраас буцаагаад мөнгө олох хэрэгтэй шүү дээ. Тэрний үүднээс хүчээр явж байгаа. Ирүүл төгтөнд дээр корона тусах энэ дээр гэнэ эрсдлээ. Ер нь бол амиг ч одоо ингэж нээчээд одоо буцаад бүх юм хааж шүү дээ. Тэгэхээр ч манай би одтой эрсдэл хэлээд бүх юм буцаагаад хааж хэвчлээ шүү дээ. Тийм үү. Тийм. Яа, болох юм эсвэл Яг нөө сайн нээсэн мэт буцаад. Гэхдээ сайн. Миний бодлоор сайн үл тэр нөгөө маш олон тэр нөгөө жагсаал цуглаан боллоо шүү дээ. Тэр айгу юу нөлөөлчлөө л дөө. Тэрнээс бол зүгээр исэн шүү дээ бас. Тэр нь өөрөө бас нөгөө юу гин ягаад нөгөө хүмүүсийг маш олон тийм газар цуглалттай тийм болчлоо л дөө. Тэгээ ялгаа нэг бол тэр орчин ихтэй дотоод та алтцсан орно шүү дээ. Манайх бол дотоод байхгүй шүү дээ. Тэр бол юма нээчмэр л юм аа гэх тээ. Газ дэг юм аа тээ. Одоо үлдсэн газ нэг юм аа. Одоо нэг их юм гай болж байгаа юм шиг миний хувьд. Болоор эхлээд байгаа шүү дээ. Үндэс нь нэг үгүй гэсэн масктай юм байхгүй шүү дээ. Уг нь алдаагүй дээрээ. Яг хөө гэдэг. Яг хөө зур. Сэрэмжтэй байх нь мэдээж хэрэг зөв. Бүхэн хамгийн зөв юм. Гэхдээ бас нөгөө одоо ята хүмүүсийн сүлд одоо ганц уурлаад байгаа юм зарим нь нээчээ зарим нь нээсэнгүү. Тэ? Эсвэл хаавал бүгдийг нь хаа гэдэг юм аюу их яваад байна л та. Одоо аажим аажмаар их нэгжил байх шиг байна. Одоо чи та хоёр бол одоо чинь урдгийнхэнд бол угаасаа хүнд байгаа амин хүнд байгаа шүү дээ. Юуж болохгүй. Хөрөн байх. Одоо тий одоо илдвэнзэн нөгөө шоу байхгүй. Шоухгүй, хаас болохгүй. Хаас болохгүй тий. А зүгээр яг ихтэй тэглээгээд хинжүг байхгүй. Жүжиг байхгүй тий. Кино. Гэхдээ тэглээгээд нэг уулаад одоо нэг ингичлэгчлэг гэсэн юм байхгүй шүү дээ. А гэхдээ ер нь бол тодорхой хэмжээгээр нээх л ёстой болох л да. Та хоёр одоо чинь энэ жил кино яаж вэ? Одоо бид ямар ч байсан кино театрууд нээгдчихлээ. Тэгэхээр нэг юм хийгээд хийл гэж бодоод ямар ч шинэ урамтэл нэг кино руу орчин хийчихээ тэгээд цаг үеийн байдлаа харж агаад нэг ивээ тааруулж байгаа тий гаргаад нээгээд яач тэгэхгүй л тэгээд хийхгүй л үгүйсэн байхгүй юм чи тэгээд босон байгалыг яг ч ямар ч хийж хийсэн дээр гэл бид нар сая кино театруудыг нээж байгаа харсан чи кинон юу багш шиг болж тий оо юу хийвцэн цаа яах вэ тэгээд за одоо
чид. Өөр авч авч авч. Яна яг авч ирсэн цааша. Цааш яг авч ирсэн цааша унагаад. Наад би дүрсийг авсан юмсаа яа. Оо сайн энэ салхи. Гараад ирсэн. Хөө очихоор яг салхиар явах хаа. Оо хийсэн авчлаа тий дэше. Оо тий сайхан. Оо тий дэше явах юм даа. Дэше явах юм даа. Аа яа. Шаах юм уу? Автор өрөөнд шороо. Тий. Хөө. Шаа дотор энэ гинт гэж бороо. Энэ Тэр гэхдээ яг үнэн шүү. Одоо юу вэ? Нас ингээ явахар чинь айл болох тийм үе. Үе яаж авч өгөөд вэ? Ингээч авч өгөөд та. Ямар нэ хөөрг байт юм бэ? Тэгээд 7 сар бүр яг ингээ сонь. Би ч одоо маш зөвхөн авч өгөхөд ингээ л авах гэж чинь. А нөгөө тийм яаж эргээд энэ хуруугаас яг хийчихсэн юм шүү дээ. Нөгөө доод тийм ингээ авч шүү дээ. Ятмара ахны үүдтэй таарч. Оо чи чи угасаа. Шүшгүүгээд. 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 Чи юу юу супер сунка юм шүү. Би миний ари би яа интертайн гэж бодохгүй ба энэ уудаг мэ аюу зүв зал байна гэж хүмүүс бодох гэж. Вирус уудаг шин пинүүдэг аваараа гэж ярьсан байжсэн арай. Бүр чи яг нэг зүмсэг. Яг бүр яг нэг сунд үшдэг хүн бүр яг сунка шиг ингээл явчлаа сайн зүгээр. Яаж яг нар зүв яаж. Энэ зүгээр дэрэгжид 3 хоног амарсан байна. Зүгээр амарсан. Устаа авч. Гэтэл вирус хайрлаа. Зүгээр нэгж иглүүр аваадаг гэсэн ингэж авч өгч юм. Энэ хаглааг нэг хаглаагүй барьж байгаа. Сайн мэдлэг өгч. Би хилэмж нь ингээ өгүүлээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ альва зүйл. За одоо хоёр ахын донд нэг юм аяхгүй. Яг ирнэ нэг явцлааш яг. Би тэг хутлаа ярьж байна. Тэгээ би жижиг асууд авч тэг 3 хоног тэрэлжид юу хийвэ л гэдэг гаш марсан амарсан. Яг юу амарсан амарх юу гэж чи мэдээд байгаа байхгүй. Сайхан байгаль хараад өглөө унтаал босч ирээл. Гэрд PlayStation авчихсан. PlayStation тоглож байна. Дунд нь нэг бол байнг уусан. Шүү дээ хэрэг хийсэн. Би чи юу сэрэг аа дүгдөө гэж. Гүрэл буцаач юм яг. Асаа буцаач юм. Сайн зүгээр ингэ. Сайн зүгээр. Мар кодор байх гэж байна. Уучлаарай сүүлд ахаа энэ буцаад ингэ тосоод ажиллах юм. Тосч яваад ингэ. Яг сони мууч та. Сайн уу сони марлаа. Ямар ч юм да баж биод олчихлаа. За жижигэн ах нь уучраас цогтой байх сүнд өчт юм байна. Тэгэхээр яг ахаас эхэлт юм аваа сурцсан байна. Аваа сурцсан. Ийг гэсэн чи тэгвэл баг. Ингээд аваад. Тэгшлүүр ингэ жаваад. Тэгшлүүр за ингэ л ах нь дуусаа. За. Бошоод яг наад чи дээр ингэ суухсан. Нэгэнт одоо энэ сэдвэр орсон юм чинь. Энэ миний аяга орсон дуртай сэдвэр. Яг миний биш лээ. Яг тийм бүр хамгийн дуртай сэдвэр. Тэгээ энэ сэдвэр орж байгаа байхгүй. Тэгээд мэдчихвэл хөтөө өөрөө. Тэгээд нөгөө яг хойло хоорондоо байх та. Дандаа хоорондоо юм шүү. Хоорондоо аяга хамт юм шүү. Эсвэл тий. Тэр үед юу нэг хэр одоо саний нүүл. Яг хойлох шүү. Манай нэг төд хутлаа явж болдгоо шүү. Яг хойлох нь үед юу? Хойлох нь үед. Яг хойлох нь үед юм байна хойлоод. Аа. Байх уу? За багтаа. Багтаа гэж юу вэ? Яг нөгөө нин үг хэлэхэд одоо байдгүй гэж бодлоо. Дандаа тийм дөрүлсэн. Нэг нэгэндээ зүүн дараа яг ийм сэтсэн ингэ ийм дөрүлсэн гэдэг чинь юу багцчихгүй шүү. Тэгээд чи дандаа нөгөө ахаа бас нэг бонус нэг байна гэсэн үг шүү. Дандаа л юм ах нартайгаа. Гэхдээ зинхэнэ ийм бас нэг шингэн олоо бас байх гэдэг шүү. Шингэн хоолтой. Аа чи гэж зур шууд тоо тэнцвч гэх юм. Яг го тэнцвчгүй чи хоёрыг авч яваад шүү. Тэ би юм байхам гин байна шүү байна. Тослог хоолойтой нэг байсан. Яг шингэн. Тослог хоол байсан гин. Тослог ус нилээ. Тим им өсттэй. Татуу өсттэй. Хоёр татуу. Алдаа. Дөрөв байрлал. Яг нэг шил юм тэгээ дөрүүлээ яг хөөрхөн халаад яг гой болно шүү дээ. Шил юм гээд бид нар сая дөрүүлээ суугаад хоол моол идэхгүй ойлгож байгаа. Уух тухай яриадсан юм. Гэхдээ шилтэй хоол. Энийг аваач яа. Рогуулээс бэж. Дөрүүлээс хоол удаж байгаа юм шилээр идэв. Шилээр идэв. За тийм яах. За. Манай үзэгчд бол цогтой жижигэг хойлонг ин Instagram-ын амар том инфлюенсерүүд гэдгийг мэдсэн. Ялангуяа цогтой бол ихнэртэг ам бүр инстаграмын ертөнцийг батцсан. Тэргээр одоо бүх орлог хаасан TikTok юм бол бүр. Оо, мангас тий TikTok юм мангас. Тэр одоо TikTok инстаграмын story дээр зөвлөж 7 өдрийн хитэн цаг хязгаарцуулчихсан. Гүүст мэдгүй одоо
Оройд ингээл орой ингээд байдаг шүү дээ. Орой ингээл кино мөн үзэл хүүхд мөхтүүд ячаа. Тэгэл орой угасаал цаг гарч авчих. Тэр үед чи TikTok ч гэсэн үнэн хөгжлөлтэй шүү. Чи хөдөлгөөнтэй ингээд тэгээ хоол унд идсэн дараа TikTok их мөнгө шүү. Тэгэд хэсэг TikToker ээжод одоо би юусэн TikTok юу хитэн сарч болцсон битэр чи. Жохон бас битэр өөрсдөө жохон үдчихсэн. Тийм гэхдээ битэр бол TikToker нэг аа бас байгаа юм шүү. Нэг хоёр газрын реклам байх шүү бас. Ялчгүй одоо тосолоод байгаа. Одоо чинь нэг ийм хүн байгаа байхгүй. Ийм хүн. Одоо ярил шууд мэддэх хэрэгтэй тийм. Мэд чинь. Одоо ингээл одоо динтэй тустай ингээд одоо яг түрүүний тойр хэлсэн шиг одоо мөнгө хөргөл гэдсэн шүү дээ. Тэгээд ер нь дажгүй хүн шүү гэдэг ан тэр чинь угаасаа ингээ хаарвар төгссөн цөөх хүмүүсэл нэг шүү дээ. Тэгэхээр лаг л хүн байгаа шүү. Тэр одоо тэр хүн нэг тэр хүнийг одоо рекламдж ингээх одоо одоо бас ингээл ахтуу юм чинь тийм. Одоо дүүн ахыгаа дэмжиж дэж чи өөрийн чадлаараа тэр шиг ингээл ийш тийш гадаад явахтаа л одоо манай хүүхд юм ингээл хүүхд тавчраал хүүхдийн хивс эрүүл хивс гинэ ингээрэ тэгэрэ гэл хаа болоос гадаадас юм том хивс авчрах ядаргаа гэдэг би мэддэг болохоор тэр чи одоо аим сэтгэл гаргаад байгаа болохоор тиймэрхүү хүмүүсийг бол одоо жишээ дэлгүр хошоо мөшөө гэм бол TikTok-оор реклам зүгээр тийм нэг нэг хоёр тосмос бол тэгж рекламсаа гэхдээ яг ингээд бүтээгдэхүүнүүдийн юу бол уусаа бүр тэнийг их орж байгаа шүү дээ. Одоо миний чи 300k шүү дээ. 300k миний Instagram 300k гэхдээ бүр яг жилийн дотор цугларсан юу ихгүй. Миний Instagram чи энэ хүн нээж өгсөн шүү дээ. Тэгснээ цогтой 300 авсан би 60k таа. Тэгээл чи нээж өгсөн юм уу шүү дээ. Ер нь бол яг цогтой өөрөө Instagram нээсэн юм шүү дээ. Тэгтээ тэрийг нэг юм яг идэвхтэй ашигладаг байгаагүй тий. Би яг ухааныг олоод байсан хөө. Би яг Facebook-ийн хаач ухааныг олоо бүрөө олоо гэсэн. Тэгсэн чи арай энд аюу стрессгүй байт юм аа. Энд зүгээр л чи гой гой юм хүмүүс юм гой гой юм. Тэг чи одоо яа тэндэ шаргалтгүй одоо ингэ нэг татдаггүй ингэ. 300 очоор гээд. Гэт нэг л удаа хөөсөн. Нэг удаа би бүр чи ер нь нэрээ намайг нэг юм намайг ядаж энэ чи нөгөө стори юм хийхээрээ мешн хийхгүйгээр хийчихнэ. Тэг би бүр нэг бодож байгаа. Чи ядаж нэг стори хийхдээ намайг мешн хийчихсэн чи мешн яаж хийдэг юм. Тэгэхэд цогтгийх ч одоо баараа ингээ 100 хурж явж байгаа шүү дээ. Тэгэд яг тэгэхээр удаа одоо юу гэдэг яг тэгэл аа би анх нээж өгч юм юм би нэг ухааныг ойлгочихлоо нөгөө хүзүү тоглохоор нөгөө юм мэдхгүй мод ирдэг гэдэг нь шүү дээ ухааны нөхөд хүн нэмдэт идэв юм шүү би бас нэрээ яг нэг юм болчихсон шүү дээ одоо би чи амар болчихсон юм уу маа бас яг яахгүй шээ яг постлч мэднэ видеого яаж мэднэ а тэгээ бас нэг учиртай жоохон бас те фан те жоохон юм мац талтай бас тэрийг мэдчихээ эрэхтэн хүн 300 мянган гэх тоо яа гэх юм бол эрэхтэн хүнд гаргаад уг юм хөх бос байхгүй учраас бас явд. Ер нь инстаграм чи хүүхдүүдийн юм инстаграмын голцоо. Миний дээр яг ийм хоёр эрэгтэй хүмүүс чи яг тустай юу гэж байгаа юм бэ? Хүүхдүүд чи одоо яг инстаграмыг банцчих шээ. Банцдаг тийм. Тэгэхэд миний дээр хоёр эрэгтэй хүн байна. Нэг нь болохоор мэдлэг боловсрал эдрээ нөгөөх нь болдох байх хэрэгтэй болдог. Тэгээ араас нь тэнэг хүн ингээ говт орж байгаа. Тэгээ говт тэгээ тэнийг дотор ууж өгдөг чи амар гоо. Ямар ч тийм юм ухаан зарахгүй сайхан амьдарч байгаа хэрэггүй. Цогтгийн өрөө үнэ зүгээр л тэнэг бай. Өрөө үнэ бодохгүй тэнэг бай. Тэгэл тийм үү. Цогхгүй гэж шүү дээ. Юунд санаа зовхгүй. Баар баар дөрөв бүжиглэхэд нэг юм гэл бие бариад нэг жоо цэгнээд ингээд ухаанаа зараад идэв чинь энэ нутлаас огтуд харж байгаа ингээд байгаа нэг тэнэг хөдөлчих үедээ ч гэж яах шиг нэг хөдөлгөөн арай удаа хийж гинүү ч. Минийх бол ямар ч юм баахгүй шүү дээ. Яг агаасаа бүх хүмүүсийн зааж үжсэн бүжгнүүд яг дараалаар нь бийгээш. Гоёгаар байна гэж бодчихсон. Би чи митэд нэг хит хит орсон бас. Бид нар дунд чи бас наад ах чи мит юм буух штэ. Хөөш бидний дунд бол бас нэг хүн байгаа штэ. Хөөш хамгийн гол нь тэгээд лайв хийдэг нэг найз ууч тийг бүжиглж байгаа баран дотор. Бүжиглж байгаага лайв хийдэг нэг хүн байгаа. Үгүй байгаа байгаа. Би тэг ойрхо нэг тийм өндөр нэг ойрхо тийм үүрээр алга болчиход идэг. Битэртэ нэг нилээ ойрхон тийм нэг өндөр дүү. Аа ингээл айн бүжгэлцэн явц чинь нөгөө найзлыг шинж болохгүй. Бүжгэлцэн явц. Тэсэн чин тэр чин тэг нэрч том баар нь шээ. Тэгэл ингээл бүжгэлцэн ингээл хүм өнөр нөгөө хацуу хүмүүс чинь зураг мөр авахлаа селфи хийгээд байд штэ. Тэгээд ахтай юм бахтайг ингээл хажууд тавцаж лай хийж явж байгаа. Улаан найз. 3 шаш хаш 3 цаг баг 1000 үзэж үзсэн. За шууд хаалаа шууд тавьсан. Эсэ маргаш би лайв хийгээдсэн юм гэж бодчихлоо. За. Гэтэл ийм бай зүгээр зүгээр тийм зүгээр шээ чи тэгээд тэгэл. За одоо тэгэл яг тий одоо жоо жоо татчих яад. Гэхдээ тэгэл лайв нэгэл тасрахгүй яваал баарнасаа гараал такси бариал аа үргэн мөргэн нэг бодломоо болж тэгэл тэр чи хайр юм бол. Бодлоо хатлаа юм. Хит нэг ортоор.
За тийм та явах юм бол дуусах шүү зүгээр. Ийм бол харин юу ч 20-30 мянга болоод чинь харин зүгээр. Манай чинь яг нэг жоо. Манайд нэг тийм хүн байгаа. Сайхан бас тэр хүн маань утахгүй манай блогер орох байх тийм орохгүй жоохон цухтаад байгаа. Тэр нөгөө хап ми гэдэг нэг хүн байгаа шүү. Хап ми гэсэн сайхан. Ми гэдэг нэг. Хап хэ гэдэг хүн байгаа шүү. Сайн нэг гинтлийн үлийн дата хап ми гэдэг нэг лав гэдэг нэг залуу. Нэг загвар өмсөхгүй л гэдэг чимшиг нэг гал байдаг шнэ. Fuck me. Яг оччихгүй наа. Fuck me чин. Fuck me. Аа, зөв мэдчихэв. Аа. Тэ, сто нэг зөвүүн залуу шт те ах. Аймаг го томск шиг ах. Юу дээр аваад нүд чокопи болоод нэлээ асаа тэр. Асаасан байгаа те. Магашли хамгийн магаш энэ нэг ухамсрынха лайв. Ухамсрын лайва папастэй гэдэг хамгийн аим. Ухамсрынх нь арай дүндүү хүмүүлэг болсон. Би бас ээ. Юу ч уудгүй. Гэтэ нэг аа нэг уугаад тийг үзээд хамаа бол тэр лайвыг бас аюултай баг. Харин тийм аа ноцтой тийм юурын шоудаг хүмүүсүүд шоулахтай орно. Уцаа ер нь ахаж ухгүй байл яа. Уухад уцаа хол байх гэдэг ухаан чи минийх чи бүр хар залуудаа сууч. Би яг лайв байгааг уцаа унтраагаад тэгэл манай хүмүүс мөр төрлөө одоо нэлээд гимссэн харамссан. Хэцүү дээ. Одоо цаг томоо тавах штэ. Хаашлуу дээд хүмүүс тэгээд зүгээр дайрчихсан тий. Хайг хард байгаасан штэ. Тэр юуны энэ гэхгүй тий цаашлах зүгээр шууд хүнийг бүр яг шоконд ортолно гэж цаашлах дайрдив шууд. Би орой гэж зүгээр унтах гал гэж хэвчих. Гинт тэр лайв ангууд юу цодчих бүр. Үгүй амир. Монгол төр хүний маш дуртай. Амир. Тэр лайв чинь эхлээд минутын дотор 1500 үзсэн баг. 5 минут болсон ч 4-5000 үзсэн. Тэгээ шууд тэр чинь татаж аваад нөгөө хин чинь хөргөн дорн гэж устгах гэж байгаа шүү дээ. Аа тийм аваад. Тэгсэн чинь өөр газруудаа шууд апплоуд хийж мэгэл оруулж маруулаад. Харин тэгээ тэр яаж яах айгүй. Тэгээ магаш ухамсарчихгүй юу саа. За найзуудаа. Яг л ойлгоцсон юм байна. Яг ойлгоцсон. Яг ойлгоогүй мэддэд хэдэг шүү дээ тий. Яг ойлгоцсон. Хамгууд хамгийн сүлдэн дууцтаа. За арпти уцаарай гэхдээ тэр зүгээр ухамсарын дээд хязгаар тийм одоо манай дараагийн влогт манай тэр найз манай орно бид нар тэгээд хап би чингүн гэдэг өгөхгүй тэр хап ми гэдэг нь одоо хүн болгон танд болсон манай найз нь өвөх дусгал зориулаад ном гаргах гэдэг юм байна тэгээд номоо гаргаж танаа юугаар орно гэдэг аахгүй влог манай влог тэр ном нь ямар хамаатай вирус ойлгохгүй гэхдээ чинь юм хап ми гэж бодож чинь юм бол тэр тэр гимчтэй судал нам биччих. Амар гимчтэй. Хүн бас зарим үе энэ дугаарыг үзээд орох болчих юм. Сайн тийм ээ. Энэ дугаар бүр дараа гаргачихгүй тийм. Бүр энэ нөгөө хүн рүү чи бүр амар хүнд цохилт болчихгүй. Тэр угаасаа болчих. Наашаа залгаж орж ирэх гэдэг. Чи зогтоо. Энд доо тэнэг уцаан. Аа би шүү. Манай ч бас мэдээ шүү. Тэр нөлөө чи зөвхөн. Ахаа би лайв шүү зүгээр аваа. Тэр зөвхөн бол цаач шүү чи. Ахаа та дахиад ухаарах юм гарна шүү. Дахиж би дүүнрээд ирэхгүй. Өөрийн дүүнээс дандаа ахын сургаж дүүнрээ. Дүүнрээ чимж амьдлаа. Дахиад лайв уцсан уу? Дүүнрээ минь уушлаа. Миний лайв ингэ яг шүү. Өндөр шар ах байсан гэдэг. Би бүсад зүгээр өөрийнхөө байсныхаа төлөө. Хамгийн чинь маргааш чиний тайг яано. Чиг уу мань энд байгаагүй шүү. Байгаагүй шүү. Мань явцсан байсан шүү. Наад мэд орсон юм шүү. Тэр өөрөө явцсан байх. Эй, сайн юм гээд найдалтаа. Тэгээд ах одоо яг тасалдаа гэж байгаа. Чихэн хангиж байгаа. Тасалдаа хийж чадахгүй бол гэж байгаа. Ялчгүй бидний сайн ажиллаа. Сайн ажиллах хэм. Ястаа сэтгэлэр штэ. Цагаан. Ер нь ийм цагаан амьтдууд чи ер хөргөлгээд танд хүний хил хамд орох. Одоо үгүй манай тэр баска найз бол одоо. Тэгээд үгүй одоо тэр ахыг одоо ингэ нөө тавцаа яад ингээд мэдэн тустай мэдэн штэ. Тэгээд яг тэр өдөр нэг тийм болчихсон го. За энэ нь ер нь бол нэг асуудал болчлоо гэ. Тэгээд хамгийн гол нь маргааш нь ингээд амар сэвэнгүүт чинь. Үш гэхдээ ийм цаг хүн хүмүүс үйдэн штэ. Юу ч ингээд нэг бүр юу ч ингээд ингээд танаар хоолоод манай хоолоодаг найз шиг л ингээд тэрний царайлаг өндөр хөлбөл. Тэ тэр. Жанр жанраар байна шүү дээ. Тэрний царайлаг өндөр хөлбөл. Хоёр нь ч копи хийхтэй. Нэг нь хоол иддэг юм байна. Тийм. Нэг нь уцаа. Хоёр ахын влогт орсон тийм мэдхгүй ээ. Наа өөрийнхөө бэкс бүүрхэр байсан мэдхгүй шүү. Мөш гэхдээ нэг юм байна. Нөгөө баскач гэдэг манай нэг нөгөө
флогны артист болчихсон шүү бидний нэг лейблийн. Одоо тэр чинь аваад орох гэж байна. Жохон дугаар унах гад ирэхээр л заа бас гэж ороод ирдэг гэл дугаар авч гардаг. Одоо тэр ингээ ахын арга цаг тав кино хийчихсэн шүү дээ. Манай найз дөрөв өлөгчөөр. Яа. Оо бидний хоёрын зүгээс үнэгүй болцоолье. Үнэгүй тэр авахгүй. Би ахын карьер бүр хүчтэй эхэлж ин дээ. Нэг андуурч хоол идсний төлөө тэр шиг аваа залчлаа шүү дээ. Хамгийн гол нь таны гад талент малн дээр ингээд илрүүгөө авьяасаа илрүүлдэг үстэй. Бид төр чинь гэсэн ингээд илрүүгөө авьяасаа илрүүлчих юм бас юу шүү дээ. Энд чинь сошиал платформын ач тус шүү дээ. Гинт ингэж од болдог хүмүүс дэлхийд ирдэг. Монголд одоо баскыг танихгүй хүн байд. Би тэр манай ажлын хорлохгүй. Эспэс тэр ингээд нөгөө продюсеруудын хамрлыг би 7 нэгтийг удаа хийдэ. Тэ ингэсэн чинь би нөгөө доошоор уцаа олж байгаа хорн чинь юм яриадсан чинь баска маска нэтрэг юм яриад байхгүй. Тэгэл би яс ямар баска яриад гэсэн. Яг нэг баска ямар гэдэг танаа нэг влогийн хаал гэдэг баска бүгд таньж байгаа юм чи. Аа тэр гэдэг. Өө ер тэр чинь сошиалдэр яг тухайн үед амар явсан юм чи. Тэгээ хүн болгон бүр яг савж онж онж. Хамгийн гол нь нөгөө тэр хүний нөгөө өөрөө нөгөө юу ч мэдэхгүй байгаад яг тийм үнэн байгаад байгаа нь хүмүүс ингэж яг үнэхээр ингэж. Тэгээ нэг үнэн л болохоор яг шууд ийм нөлөө. Гэхдээ нэг юм байгаамаа би тийм болгоцсон шүү дээ бас. Тэр чинь чадсаар байгаа тийм болгоцсохгүй. Бас юм байна. Тэр чинь ингээд влогийг ингэ явсан чинь нөгөө нэг ингээд Питерийн YouTube чинь өтер чад ингээд 120 мянган үзэлтэй байна. Яг ингээд Facebook-оор хүмүүс нь сайн дураараад хараагаад нэлээд явцсан. Бараг 2 сая хүмүүс, сая хүмүүс үзсэн. Тэсн чинь тэр нөгөө комментууд ингээд хальт харж байгаа байхгүй. Тэсн чинь үнэхээр нөө итгэх энэ баажиг бүр хашаас чи итгэх чи ямар ингээд цайлах сэтгэлтэй цайлах сэтгэлтэй байсан чи. Нэг коммент чи амар сайн бэлтгэгдсэн жүжиг байна чи. Тэр би тэр үнийг бодохгүй. Тэр хүн ингээд бүх юмд итгэх итгэлээ алдсан те. Ямар дандаа нэг найдваргүй юм ба шүү дээ. Ямар найдваргүй. Тэр бичлэг үлчээ тэгж хардаас хож идэж чаас хорлох байгаад. Тэр хүн сүндэ байгаа шүү дээ. Өнөөдөр манай нэг юм. Тэр зург нь нэг морины зург юм уу? Өөр нэг уул усны зург байгаа шүү дээ. Тэгээд хагийн морины зургтай. Амар сонь тэгээд. Тэгээд манай найз чи яг тийм логны өмнө чонны зургтай байсан шүү. Тоо гараад нэг хоосон чи шууд чоныго зургийг алга болгосон байд. Тэгээд би найстай хайртай. Би амар хайртай найстай. Бачи тэгээд дэрэс нэгсэн юм. Блог гараад айгүй олон фрэнд реквест ирсэн жаа банк машин дот хөвжүүл сонсож байгаа стори хийдэг болсон. Машин хайхад байгаа шиг байна. Банк. Бүгд чи машин дэвш чи. Би бол хотын залуу, би бол банк хотын хөвжүүл сонсдог шүү гэдэг таарах байгаа байхгүй юу? Би бол машин хайхад байгаа гэж ойлгоод байгаа байхгүй юу? Яг ингэ чамшиг буруу утдаг юм зүгээр. Тэгээд зэрэг машин харуулдаг байгаа байхгүй юу? Хөвжүүл сонсгоод байгаа мó машин харуулдаг юм мэдээгүй. Ямар ч бас нэлээд одоо тэр ах тийг яг нөгөө ингээл одоо ингээл сошиалар дагнаад бас юу юм даа гэж аа үндсэн нь юу вэ? Үндсэн мэрэгчлэхээр баар чи юм уу? Тэр ах яагаад нэг юм тэр ах ч одоо энэ влогноос одоо их сайжс одоо яг жоо насны бүксэнд юм гэхдээ цаа чи сүнс энэ жилд юу гэсэн л шүү дээ. Нэгдүг хүрсэн драмын. Зүгээр л энгийн зүгээр зал. Тэгээд би сайн найзлаа би чадсаар байгаа гэх юм болчихсон юм уу? Итгэхгүй шүү дээ. Яаж ч яриад. Гарын билгэн үү? Танай бодоо. Аа, ийм асан утгачтай юм тий. Ада нэвтрүүлэг хийгээд ингээд уудтай юм бариад байгаа. Аа, энэ ч юм уу гэх юм уу гэдэг. Зүгээр гоё болж гинөө. Найз нэг ундаа авчир. Шо тань чигтэй заяа утс. Хамт тань чи хоёул сүнс үү? Кино үү? Хоёул. Чи чигтэй хоёр анги доор үзтээ. Тий. Оо, нэг доор. Нэг доор. Ангиараа нэг доор, насаараа хоёр доор. А тийм үү. Ангиараа нэг доор, насаараа хин нүлээ. Сүнсээс хоёроосоо гараад ирсэн шүү дээ. Гурваас юм чинь. Хүнд нэг ийм нэг юу гэдэг шүү дээ. Одоо нэг ингээд за тоорч юм бол одоо түрүүн ах гэж авсан найзуд гэсэн тий. Паачи битэрч гэсэн сайн найз. Гэтэ нэг хүмүүст ингээд нэг тийм тусалцсан амьдралтан тусалцсан нэг тийм ахнар байгаад байдаг шүү дээ. Аа. Одоо чинь тойргийн хөвдгөл жүжигчний ингээд орохт нь тусалсан нэг ах ч юм уу, их ч юм уу хин нэг юм байдаг. Баажид одоо чинь хамтлага хийж ахт нэг хүн байдаг. Надад одоо чинь тийм телевизийн салбарт орж ахт намайг ингээд хоб гээд өргөөд авснаг тийм дэмжээд байгаа хүмүүс байдаг тийм. Тэр хүн одоо чинь тийм хүн хин бай. Жүжигчдэд ялангуяа их байдаг шүү дээ. Одоо бол тэгэл ястай зөндөө шүү дээ. Яг ингээд яс. Хамгийн анхны их гэдэг утгаар би бас хамгийн ахны их юм бол одоо миний хувьд бол одоо нөгөө бүм тавны амтлагын бүжигчин ингээд нөгөө дуучин юм саа ган очир гэдэг ахвар тийм ган очир ганах одоо яг хамгийн ах намаг одоо ингээд маск руу орж исэн тэгээд тэр цагаас хойш би маскд ороод тэгээд маскын жүжигчин болоод одоо ах яг миний яг нөгөө ажлын гараа тэгж ирсэн юм даа тэгээд би ер нь бол одоо яг дотраа яг хамгийн мэддэж өгдөг одоо хүндэлж явдаг юм бол тэ тэгээд наваа маск дуудаж чадаг байхгүй би диплом аваад тэгээд би дараа нь одоо маскд ороод нэг жоо тэ цогтойг бас яг нэг ойдон байгаад мэрэгчлэрээ ажиллаагүй байж байгаа үед бас амхандаа бас маскд орчих гад ярьсан чинь
ахнараас ингээд асуусан чинь за уучлаарай манад одоо ингээд манай бас гэдэг ингээд үйт ингээд амар олон залуучууд байна аа тий. Тэгэхээр энэ олон залуучууд донд одоо дахиад нэг залуугаар явах тий. Хэрэггүй хоо гэдэг. Тэгээ энэ чинь жижигхэн битээгээс авахлаад бүдүүн том битээ баяр магнаа хүртэл бүх ардзмаар энэ одоо жүжигшэл хитэж байгаа учраас одоо дээх адилхан тийм одоо тийм юм яах вэ гэдэг. Би ч яг жижигхэн хайг орохт нэг араас нь тай зөөсөн чи яах вэ? Орцсон байхад учиртай гэж яг бодчихсон л та. Гэтэ яг юмнд нэр орцсон байхад учиртай юм л. Тэгээ. Нэг л орцсон байхад бол дараа яаж тодорхой харагдав. Тэгээ үнэхээр л сэтгэлтэн бол тэгээ цойлол. За тэгээд хин маск бороод чи чин эмоц сүйдсэн. Тэгээ сүйдсэн эмоц сүйдсэн үү, тэ? Би яг одоо яг үннээл хэлий. Маа тэр одоо ах маань үтж байгаа юм чимээ. Одоо уулынхантай ойр зур үүдэг одоо тэ холбоотой үүдэг маа ах маань би тэтэд оюутан байхдаа амьддаг байх. Ян зүрийн гавит мавит одоо орж ирж гараал. Шоудаал ингээл орж гараал гэдэгс ойлгохгүй. Тэгэл за төгсөөл энэ ахтаал ер нь хэлий мандаа л гэсэн. Тэгэл төгсөөл тэр ахтаа хэлсэн. Тэгэл наад ихтэй жоохон хүлээл гэсэн. Би хүлээх хооронд бас хүлээд нөгөө төвчж чадахгүй. Тэр чинь телевиз мэлүүдэд би жоохон удаан ажилласан шүү дээ. Тэгээд бас өөр газар маз би чинь апу мапу хүртэл ажиллаж байна. Үзсэн шүү дээ. 3 хоног ажиллачаад би за угаасаа бүр хэвчээ. Арай хоол юм байна. Тэгэд болоод тэгэд байж байгаад эко телевизэд ажиллаад эко телевизэд 6 сар ажиллаад тэгэд эко телевизтэй дөнгөж халагдаад байжсэн чи харам. Яа тийм нөгөө ах манд залгад тийм гүшин төөтөшин продакшн байгуулж байгаа чинь. Чамгаар үсээ тийш явах лээ гэлтгсэн. Тэгэл окей гэл тэгэл би чи яг очсон чил яг суйс энийг ангийн хүмүүс бүгд наваад ирсэн. Яг бүжиг заагалтч тийм ороод юугаач мэдгүй. Шууд бүжгийн хийгээд. Тийч орсон ах хэвчтэй гэх. Тий орсон бодож. Тэгэхэд би чи шал өөрөө бодож цаа одоо би намайг шалах байх та. Яах вэ? Ямар дуу юм гэл. Амхандаа л амар юм багш. За чи ямар тач өөрийгөө үзүүлэх нэг юм хий гэх бах. Тэгтэн би энийг юм за нэг юм ингээд чи нөө суйс кодд яаж орсон шигэл юм бодохгүй юу? Тэгсэн чи ямарч тийм байхгүй юм гэлээ. Бүгдийг яг 0-оос хин ингээд те байгалийн хуулаараа ингээд 40 бүжигч юм байвал 40-оос хэдэн 20 болоод 20-оос хэдэн 10 болоод тэр 10-аас жүжигчнэр төгснүүд найлалын. Тэгээд хаа нэг боломж олцсон болтонгууд нэг ганц хоёр хүн үг хэлэх боломжн дээр яг гой хилээд тэг хүргээд ч юм уу тэгэл ингээд шатгаралтай л ингэж явж байгаа чи. Тэг тэг тэг. Тэ? Тэг тэг болтоо. Угасаа тэр хэлдүүд бас авиа тэр хэлдүүд бас авиастаа нугас тодорно ш. Тэ арай. Бас тийм билээ. Юу авиас бас авиастаа хэрнээ бас ийм хүмүүс байна ш. Одоо бүр ингээд нөө өдөр тутмын амьдралдаа ингээд дарагдсан ч гэх юм уу тий? Жохон ингээд сахтарцэрэг ажиллаж чадаагүй яг жохоогүй зүрхнийхээ галыг асаагаад гэх юм уу тий? Ингээд юмд ингээд бүр яг бүх зүрх сэтгэлээр хандаад орчиж чадахгүй. Яг буцсан хаал хөөх шуухт ингээд л гарч бас хэцүү юм билээ. Би бол бас эмоцтойг яг 5 жил яг ганц би яг ажил дээр хоног үйдэ хоноод найзуудтай уулзах үйдэ уулзаад бүх юмд яваад ингээд хэцүү юмсан болохоор би яг бүх юмаа яг зөвлөсөн юм байна. Одоо нөгөө зөвлөс хэрэгтэй гэдэг чинь зурэг зав. Тэгээ амар золиос бол амар хэрэгтэй юм лээ. Тэгэл яг тэгээгүй би чи эхнээсээ оюутан байхдаа гэр бүлтэй болсон хүмүүс байдаг шүү дээ. Дийлхтэй. Тэгсэн бол би бол бас хутлаа л мэлээ. Ягаад гэвэл оюутан байхдаа тарих гоё веб нэг бүтэн ажилтгүй байх үедэл ингээд амьдралтаа болоод ингээд ачаарч байгаа бас тэмдэг тондор нухлагдах бас тийм хүмүүс бас алах цаг байдаг л. Одоо тэгээд зохицуулж байгаа. Одоо тэгээд эмоц маск хоёр чи одоо маск та байгаа шүү дээ. Тийм. Чи эмоц таа. Тэгээд одоо нөгөө хошин шугууд Шоке авто продакшн одоо таатай чинь юм дээр гэж байна одоо шинээр. Бид чинь яг сая нөгөө нэг 3 сард яг тоглолт хийх гээд бэлтгэлдээ орсон яг цагаа ингээд үйсэн чи коронавид л тэгэл бүх юм хаагаал тэгэл одоо яг амархан байдлаа байна. За одоо тийм ерөнхийдөө цаг үеийн байдлаа хүлээж. Маш чинь гой гой жилдээ нэг ганц хоёр гой кино гаргадаг шүү дээ хийдэг шүү дээ гоё. Тийм байна уу? Энэ жил болж тест яг тэгсэн. Ер нь наагаарч. Ер нь тэгээ кино театрын ч нэгдээгүй яач хаагаад ингээд ингээд хөтсөн байгаа чи ирээ. Амьдрал. Тэг яг зүгээр нөгөө ID TV контент руу Ата нэг Univision тэ энэ юм хийгээд нэг хэсэг үүсвэн. Гэтэл манайх бол яг одоо энэ жил бол яг тэгсэн бүгд амгаал. Ер нь нэг цаг үе байдлаа харцнаа л байл та. Одоо гэхдээ юмнууд ингэ нэгдэг эхэлж байгаа ч одоо л эхлэх баг тийм ээ. Би нөгөө жижигэг хамгийн анх харж ирсэн нөхөр нөгөө нэг маскын нэг дугаар байдаг шүү дээ нөгөө нэг. Ариусл монголчууд. Охтууд болоод уу? Охтууд болоод. Тэрэн дээр нөгөө нэг өөр монголоос энэ мөн үү? Энэ мөн үү? Энэ мөн үү? Чиийн зөв маск топ номеруудын нэг шүү. Тэрэн дээр би тэгээд яг тэр жижигэг нөгөө нэг тэр өөр монголоор охны дүр хувраад ярьж байгаа харчаал. За энэ нь мондөг сайн хөвгтөө байдал гэж харж ирсэн. Тэр чинь хэдэн жилийн өмн юм бэ? Өө тэр чинь одоо бараг 7-8 жилийн өмн. Тий. Тэр ихтэй хамгийн гоё түүх нь яг зүгээр тэр нөгөө нэг яг гадаа нэг үеийнгийн олон залуучууд ороод ирсэн. Тэгээд маскын гураах тэгжсэн байхгүй. За одоо залуучуудаа та нар яг нэг юм хийгээд нэг харуулаад хаа. Тэгэхгүй бол та нар ингээд ард ингээд бүжгч хийгээл яваадхын жүжгч нэртэй тий. Тэгээ яваадхын нэг юм хийгээ харуулаад хаа гэж
Тэгэл яг найзуудаараа за юу хийх вэ? Яах вэ? Гэтсэн чинь авэслэг монголчууд яг юм юм маа гарч ирж үзүүлээдэг номер хийгээл. Тэгээд тэрэн дээр яг зүгээр бид ингэж ярьж байгаа. За энэ дээр одоо нэг өөртөө би даагаад юм хийгээл. Тэгэл ярьж байгаа тухайн үед яг тэр нөгөө энэ мөнөө амтлаг, энэ мөн амтлагч яг ингээд бас нэг мекэд бэн дээр гараад ирчихсэн юм байсан. Яг тэрэнд нь тааруулаад юм юмийн яагаад ингээд нийлүүлээд нэг хийж үтсэн баг. Тэгсэн чи тэр хамгийн сайн нөгөө нэг хамгийн ихний өдрийн тоглолтын дээр хүмүүс хүлээж авдггүй. Тий, хамгийн их тэр чинь бид нар одоо ингээд яг залуучууд зоргил зоргилж байгаа л хийгээ гарч байгаа шьт. Тэгсэн чи ингээд хүмүүс хүлээж авдггүй, хүмүүс нөх айх тэр инээж минэхгүй. Тэгэл тэгээ нөгөө угаасаа инээхгүй тийм юм байх юм чи асаач тийм ч. Тэгээ фейлдчихсэн гэж бодсон. Тий, за энэ удаа фейлдчихлээ дээ. Уг нь бол тэнд дэр амар зориулсан л та бүжиг мүжиг сураал өөртөө ингээд за ингээд фейлдчихлээ дээ. За энэ өгүүлчлээ дээ гэдээ ороод ирсэн чинь одоо заанах манах энэ тэр тий. Ингээд хажууд кулис нэжүүд ингээд гараа гоцоолгоо зогсооцгоо. Тэгэл тоотын дараа хурал болсон чинь юм сайхан тэр. За энэ номерыг бол ажлий тий эдгэр дээр ингээд ингээд ийм юм өгнүүд хэл ингээд нэмчих ингээч. Одоо та нар ингээч. Тэгэл ингээд маргааш гэ. Тэгэд хоёр дахь өдрийнхэн тоглолтын дээр гараад хийсэн чинь тест. Нях нях гэж энэрийг. Тэр нэг анх одоо яг хошуулгын жүжигчин болоод ажиллаж байгаа хүмүүс яг тэр мэдрэмжийг одоо нэг амар улам тарч инээлгэж тээ магнахын тэр авдаг тэр мэдрэмжийг хоёр дахь өдрийн тоглолтын дээр ингээд авсан чинь амар байгаад байна. Нэг хүний инээд ингэж яваад буцаж ирж ингэж мөргөөд байгаа юм шиг. Тэгэл зүгээр ингэц. Тэгэл яг 30 хоног яг тэр мэдрэмжээ аваад дуусны дараа нэг залуу хүмүүс амар том урам орд юм бэлээ. Чадах юм байна. Бид ингээд хийх юм бол болох юм байна те. Тэгэл ах нар за одоо ингээд нөгөө энэ мэдрэмжийг авч үзнэ гэдэг өөрөө маш хэцүү. Тэгэхээр энийг л авчих гээд. Тэр ер нь сайн амар бас нөгөө хэн битлээ нөгөө хани мууны Соко. Соко нөгөө хиний дүр тоглоод. Тэр чинь бас яг анхныхын яг манайх нь анхных нь. Гэтэл ер нь яг залуучуудаа ах нар бол зүгээр одоо нэг юм хийгээ харуулах гэдгсэн чинь. Сайн явсан сайн. Тэр үедээ тэгэл. Тэгэл хүн чинь бол за за ингэдэ урам ороод за болох юм байна. За одоо ингэж энэ одчихлоо доо. Би түрүү нэг юм асуучихсан нөгөө нэм хааранд болоод тоорч ингэ хараалык ингэ амар байгаас урсгадсан шүү дээ. Голоос илч бас тийм. Сэтгэх голоос. Одоо тийм байгаач. Одоо яг байнгар байлтаа. Гэтэл таны блог дээр болох юм уу? Бол шүү дээ. Манай блог дээр ч наач П гэдэг юм шиг. Тэгэл дахаа яна нохоо яна гэж болох юм байна. Утаа даар хэцүүний. Эсвэл хэлсэн шүү дээ. Тэр үуч тэгээд нөө өөрөд жанр тэгж одоо итгээд тэгээд годомчны яриг, годомжинд сонсчихсэн тэр яриг шууд зургатаар үзэн гэдэг чинь зөвөн багхгүй. Тэгээд тэр чинь битэр яг хүчрээ наалдсан. Яг тухайн үед ихтэй амар айдт байсан. Хараад үгүй хэлхийн учийг олно гэдэг чинь юу гэсэн үг лээ. Эндээсээ хэл сурж байгаа хөөх. Байгалаараа Орсын зөө супер зөө. Эхний драфтын баг 1 2 3-аар байх тэр жүжигчд өөрсдөө тим юм аа. Орсын хөгжлөөрөө Орстой хийж байгаа хөөх. Тэгэхээр одоо энэ чинь Монголд нэхгүй pop дуугаа сонсож байгаа л pop дуу жоохон бойл нөө. Тэгэл одоо юу гэдгийг hip hop ингээл R&B одоо буцаад яах хэв. Яг тэр шиг ингээд тийм нэг юм давлгаа байгаа гэж бас ингээд бодож байгаа юм чинь. Нилийн хэдэн жилийн өмнө Орс ч яг цаг үеийн байдал бүхэн манаах чинь төстэй шүү. Манаах чинь Орсон хараад байна. Тэгээ Орсод тэд нар чинь тэрийг хийгээд тэнэг болцсон. Тэр бомбнууд ихгүй бүр ингээд годомжндаа шаваадаг та нэстэг тэргээр нэстэг тэргээр ингээд доошилж нэстэг годомжтон дээр найзууд руугаа ингээд юм гэж тэгэн шаваадаг шүү. Тийм амар баячууд болцсон. Тэгэхээр нь бас амьхандаа л говьдохгүй юу? Тэнийг хайр наргуул хэлээ. Тэгтээ бас тэрийг олох гэдэг юм. Хэлж үзээгүй хүн бол бас биш ихгүй тий. Яа тэгвэл дархан хотын хуучин ороод тэгэл бас ингээд ахнараа харж өссөн пүүз 8 пүүзээ дээр бүлэн ахынд ууш энэ илгээний нух шиг талахыг ийшээ оруулаад өгчих гэнгээ ингээд харсан чи амар бахах хор. За за гэд ав оруулсан чи араас орсон пүүзээ тайл. Тэгээд зогуулчих. Гэж битэн итгэсэн шүү. Тэгээд пүүз молчоо доошо пүүж ахсан ч гэсэн бас л Тэгэхээр орсноосоо гарахдаа чи миний хороолын орц биш үү? Өөр хороолын орц. Өөр хороолын орц нь гарахдаа дахиж чам. Бидний үеийнхэн яг хүнд өссөн шүү. Тэгээ яг бидний үед байсаг дүүнэр бол айгүй хүн тэр нь цаг тоолсон шүү. Тэр нь үнэхээр. Тэгээ ер нь яг аха одоо чинь зургтаар тэгээ зургтаар одоо ингээд үүсэхэд үгүй зүг хөтлөө. Хараал ингээд хилж болох юм байна. Ийм чөлөөтэй байд юм байна гэдэг яг одоо мань мэтэд яг анх зүгээр ингээд үзүүс хүмүүс нь болоо. Тэ та нар ихгүй айстоп тийм айстоп тэ намаа цагаа цинг мэг чин намаа цагаа чиг 20 чин үдчихсэн чин оо өчтөр бас яг нам батагийн дугаар дээр батаа бас гэсэн юм намаа цагаа цинг бол батаад тэ
ингээд яаж ингээд яах уу гэдэг сексийн боловсролыг олсон гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэрээс та нар үеийнхэд бол ингээд тэрээс заац юм байна шүү дээ. Тийм үгүй ер нь бол яг тэр нөгөө нэг юм яг шокнд орж одоо анх үзнэ гэдэг чинь яг тэр үсэх байхгүй. Хий тэрэ гар. Йе! Хөөх. Тэгэл баг цаа ер нь хот явж үзье та. Хотод ер нь алт юм бай бич багнарах шүү дээ. Алт юм байна. Ер нь тэгээд миний доо багнаж чи 7-р хот арай шүү дээ. Тэгээ бүтэн нэг айгу бас азтай юм нь одоо энэ манай UB comedy юм байна те stand up хийд вэ бас онц дүмд вэ те тэр хоёр яг манай нэм хронологийн өмнө гараад яг юм зөөр болоод яг тэр халаацсан хамгийн амар одоо нөгөө дарамт авч одоо хамгийн юмын нь яг бамбаа нос хүмүүс бол тедрэхгүй те бүгэ ба пүпү гэж яхад араас нь битэр яг ороод тэр айгу зөөр болж өгөөд тэгээ цаанаас нь яг битэр л хийгээд энийг гаргый гэдгийг бол яг анц дүнд гарахаас ч өмнө те стенд ап энэ гарч эхэлж байгаа чинь энийг л хиймээр өнгө барай яваацсан хөөе. Энийг яаж хийх вэ? Яаж хийж гарах вэ? Гаргуул хүн яаж хүлээж авах вэ гэж яг бодчихсэн чинь гараад яриад ингээд их өнгөт л. Шатан бол багнуурах юм ба шүү дээ. Жижиг багнуур хин дахных юм ба шүү дээ. Дахных. Би нэг дуу урлагын холбоотой явсан тань энэ хоёроос нэг юм асуух. Энэ хоёр маань нэг цэнхлийн аршаан дээр нэг гашаасан байдаг хаа тай. Рата бас таамт. Тэр чи одоо тэгэл дөөрэж үтсэн чинь бас яг. Энэ хоч нэг дуу өсөн шүү дээ таамт. Аза тий. Ой нэг өштэй хаа. Гурав. Уул дээр гурав наваад. Орчин цагийг наваад байгаа цэнгийг хийчих гэсэн хөөхгүй. Тэгээ яг яасан чи яг октоудын каст хийчихсэн бэ. Октоудын зургийн дараагийн яг хийчихсэн бэ тий. Гүй. Яг одоо тэр октоудын үтсэн юм бас муухай тахлаа. Тэгтээ яг өглөө ингээ үүрээр бид нар яг цэнхэр ашиг ингээ хөтлөхдөө яг автобус нь тийч үүрээр октоудыг аваачаа сэксэр бүр аваад нэгч тээ нэгч одоо таа тавиг болно аваад явчихсан шүү дээ. Тэгээ октоуд чи яг мангар эвгүй юм эвгүй байж байгаа байхгүй. Тэгэл заас ин клип явахгүй мэн. Ороо очиад аас копатикуутаа өмсөө будаад бас ингээ гараад ирсэн чи бас яах вэ бас хөөх өнгөлөг тээ октоо тийгээс тэгээ дууссан шүү. Тэгээс яг тэр яг намаадгаа цэнх бол чадсан аа. Чатаг баха. Чатаг үе. Цаг үед яг нэг бүм хийгээгүй баг. Баваа харин жоохон төгөж оцсон баг. Баваа ч ихэвчлэн цагдаас эргэлэх яг өөртөө тэр танаа дуушаад хорсон шít. Фэйсбүүкээр цацж болохгүй гээд. Оо тийм үү. Тий. Тэгээд ягаад нөгөө фэйсбүүк чи өөрөө бас нөгөө ямар шүүлт төргүй те. Эсвэл нөгөө таны хэлээр яг аавынхаа хажууд, ээжийнхээ хажууд хүүхэд утсан дээрээ тавьчихсан. Гахаа ямар нохоо яа нөгөө тэгэхээр аав ээж нь хүүшээ гээд. Тэгээд угаасан тэгээ битээри чин сошиал нөгөө юунаас одоо энийг ава тата тий битэр чи ага 50 гута амар хүн үзслээ фуфа энэ ста алхлах клип болчлоо гэсэн чи тэгээ яахгүй цаасан тий болоо гэв за болидоо гэв тэр тэтэ дуу яг бол хандлт ийгүү аа маш ийгүү угаасаа юм тахилт нь боовшн гэж хэлтэм чи буцаачих хүүхэл амар юм бүгдийн тахилтанда ирсэн чи яагаад хөшөө миний араас хийхүү гэж болж байгаа чи ёо амар тий болчлоо бас боовшн биш юм шүү болно боовшн хич юусэн боовш гэдэг л хэлсэн шүү дээ. Аа яг нэг харамтлаад яригдчихсэн нөгөө нэг амар өгнүүдээ дооны тахилт болох хэлсэн. Аа бацраа. Биш та харин би наад чинь асуухад. Тэг одоо яг ингээ дуу дуулаад утсан чи юу нэр вэ? Айгу боломж юм байна. Гэхдээ би галзуу найз хоёр өдөр болсон тий хаолонд. Би бол тэгээ бүгхээр хол жижигэн хол харин тий айл ирте багнараас ирсэн бол одоо нэг зөв үед энтертайнмент нэг айтайхан замаар зоргисан бол болох юм байх шиг үлээ. Жижигэн хол хангалттай дуу тахил махалттай дуулаа гаргаж ирсэн. Тэр дуур байдгүй. Дуугаа яага болчих вэ? Гэхдээ ч гэдэг ах юм. Яг нөгөө рэпер одоо тэ яг бас нэг чинь бас мэрэгч салбар салбар нэ тэ. Тэгэхээр битэр чинь бас яг рэпер биш болохоор аа битэр л яг зүгээр өөрөөсөө нөгөө нэг нэм харамлаач гэдэг юм уу кино контентн дээрээ зориулж бас нэг иймэрхүү тэ сахилахгүй бөгөөд бас нэг ийм юм байв л. Хойл ийм байх хэрэгтэй юм. Гэтэ ер нь бол жүжигчдээс биш дуучдаас төрүүлж өөрсдөө кино тоглоцсон хэрэг. А тэгвэл нүшиг навсаа яа. Тэгэхээр нь өвдгөл айдлаар юм тоглоод харна. Яа? Түү дуулах юм шиг. Яа манай талхмаа орж ирээд байна. Чи яг чи өөрөө тэгэл төрүүлж кино тоглох. Тэгэхээр чи шууд дугуур клип хийсэн юм дий. Яа тэгээ. Аваасаа яг хэлэхэд байгаа нь одоо надаа дуу муу болчих яасан юм бэ гэж. Хотос хороод байгаа байхгүй мэдээ. YouTube-ийн үзэлтэд сасагдаад байгаа байхгүй мэдээ. Хипхоп шоус кино тоглох юм бол аа зогсоохгүй шүү. Хамгийн хамгийн байл. Шууд болох билээ шүү. 8 цомог байл. 8 цомог дооё.
Ямар аймаг бэ? 8 цом гэж. Дуу дуу бичсэн байж тээ. 8 дуу хийнэ гэдэг чи бид нүү дээ бурхан мэн ч тээ гэсэн чи та чи 8 цом бэ? Чигчлүүр айнд хундаг гэсэн. Сайн дий санаа. Дуу нүг жахна. Тэгэл явчихсан. Тэгээш яг сайн гоё юм нөгөө сэтэр яг орж ирсэн. Пүүс дээр мдүүлдэг яг сэтэр рүү орж ирсэн хгүй. Ер нь бол дахан бол чанга байсан юм. Чангастай дахан чанга үзлэг таарч мчих байр тоглож байгаа. Оо аймаа дахан ч очхорч юусоо дэмдчихдэг шүү дээ. Дахан ч очхор дуулахаар л нэг юмс чиг л дахан дахан ч тоо суулт гинж л дахан чинь малхан шүмэл таваа юм чинь. Нэг рэп, нэг хипхоп бүр ингэ хоосон яг таарсан. Хөө дотор бодагт өрсөн шүү дээ. Дотор бодагтай гэж яваа. Яг энэ үлдэг бодох гин авсан байх юм. Сүмнийг бол спорт ортод болсон шүү санаж байна. Нилээн дээр айгуу дээр байхаа. Тэгсэн чи тэр үстэ гадаа нь бүр арай тэндүүн болсон. Хөл газар өрөхгүй яг хүмүүсийн дунд би хөлөө газар өрөхгүй ингээд нэг амьдандаа намайг хүмүүс өдөхгүй ингээд чиглэгдээ л яваадсан аахгүй. Ингээд чи ингээд ч очоо хөлөө өвдгөө хөлөө өрөх чинь бодлоо хөөх яваадсан чи. Яг нэг ат маань наашаага таарлаа зохиол явж шүү. Тэр нилээ холор өдсөн. Энд чи нааш ирнэ гэж байхгүй дээ гэж байна. Ингээс чи гооч нааш гоод гэсэн. Яа, сайн гэсэн. Та бүхий мочаа гоод. Оо, тийгэл. Яа. Тэгтээс ойтой түүхэл гоё. Тэгээ бүх тоглолт заавалчгүй дарахын тулд яа чи. Угаас хааг тий. Амар хүндэгчтэй. Гэхдээ ер нь эн чинь бидээс яваас би юмс ярьж ирсэн. Хамгийн ихдээ Улаанбаатарт биш Эрдэнэ дахын тоглолтдсон. Тэгж яах хотод ирдэг. Тэнд илүү нэг үзүүл яагаад нэр нэр тогтоод гэтэл дандаа цохиулчаад хонглоод байна. Төөх шүү дээ. За баг нуур ирвэ юу? Минийд үү? Баг нуур яа? Бас бас. Гэтэл бас одоо бүр аймаг хүнийг бол гайгүй. Хүн гайгүй бас нэг дахныг бодвол хотроо ойр зурхаа явчихдаг те харж байсан сайн мэдсэн сайн. Бас нэг жоо амьнихтэй. Тийм тийм. Гэхдээ нэр гэсэн боцсооч сайн ярьла. Юу нэ бидний одоо л бодох бас хэцүү шүү дээ. Нэг олигтойхон гоц ч юмсоо явчих болохгүй. Яасан гайхус гэж би ер нь дээр нь дөрөх пүүзгүйсэн болов уу? Бодод тийм дандаа таахгүйсэн юм болов гэж. Дандаа ер нь нэг шөнө. Тэгээд юу гэдэг вэ? Эсвэл ингээд дээрмд чинь эсвэл ингээд зүгээр ээж байгаа ингээд нэг. Та гэрээс гартаа цэвсгэлж шүү дээ. Эндэлтэ 100 төгрөг, эндэлтэ 100 төгрөг, хоёр хойдлын гарамда 100 төгрөг, аамсан тетэн 100 төгрөг ингээд ерөөсө гол мөнгө бол энэ энийг үгүй би Наполеонда аван удааны цэг орно. Тэр ихтэхэд тэд нар бэж дээр байхгүй юм тетэн цаг. А тийм болохоор хин ахта таарвал энэ 100 төгрөг. Дахиад цаашаа бол тамхи хаа тань тамхи л ингээд 54-өөр 2 тамхи гацсан байж. Тэгээ тэр 2 тамхи өгөө цаашаа яв. Ингээд 2 байдны даваал нэг найзтайгаа уулзахад л зүгээр замдааш 200-300-аар өгчихсөн яа. 200-300 дүрчих юм хөтл аим гоёс ч яг нэг нүгэл хэрэгтэй шүү дээ. Унзаа авчих шүү дээ. Тий, 300 дүрөөр гуан зороод нэг 2 хууш өрөөдөд цай уугчдаг гэсэн юм чинь. 200-300 дүрөөр тий. Тэгэхээр гоё яг энэ түүхийг ярих хэрэгтэй байдаг. Тэгээ одооны хүмүүс юу ч итгэдэггүй болохоор л аа гэдэг хэд шүү дээ. Сонин бөхөө өмсчихсэн пүүзийн хүн шууд тайл гэдэг тэгээ аваа явуу гэхээр одоо. Тэр чинь энгийн зүгээр энгийн л гол шүү дээ. Яа одоо энэ хотод нохоо тийж байгаагаас л хэцүү. Тэжиж ирсэн шүү дээ ээж аа. Гэтэ яг уу ээж аа өсгсөн нь сайн даа. Өглөө гараад тавьчихсан юм чи. Зүгээр итгэн байхгүй тэгээ байгаад ч нэмэр явах хүрч дээр үйл хийсэн үнэр орсон өмгөөхтэй гэдэг. Бүгд би зүрхэл гадаа хийчихэж байгаа юм тест. Тий, гаргаад ингэ тавьчихна. Орой харахгүй ирчихэд алдтай байж өглөө өөрөө хоолгүй тавьчаа орой харахгүй шиг. Цагтаа. Орой цагтаа. Орой. Яаж талддаг бас шүү. Яаж ч үлддэг бас. Тэгээд тэр бүх үе тий. Нэгнийт ороод ус гаргаад өгчих. Тий, ус. Тэр нь юу ч тесттэй зөв крант ус гаргаад өгчтэй тий. Тэгээд тэрийг бүр амар гоё ингээ хамтдаа уугаад өгдөг тий. Байрны чатак энэ төр байрны гоё арга нар ихс нэр гаргаж ирж байгаа. Бид нэг чимээг болох гэж бүр ингээд айн урт ихнэ болсон зөө. Хоёр дахь бүх чимээг хорж байгаа бүр ингэж байгаа сонсож байгаа юм чи. Аа. Тоороо жоогаа яггүй маань. Гүн хатчихгүй. Оо. Оо. Би таа мөг юм ярих. Коктейл юм биш үстэй. Яг ч үнэ. Коктейл энэ ч хамаг гол гоё ихгүй. Энэ түүхийг ингээ ярихаар хүмүүс итгэдэггүй байхгүй. Одоо дүүний тгээ ярихаар одоо шинэ үеийн бүр хипхоп бүр ойлгочгүй. Аа гэдэг. Тийм байсан юм уу гэдэг. Бид нэг дүү нэг лилтөгөө тэний эдэртээ суугаа бааж бидэд ярихгүй юу?
бидний үед чи ингээд тэгж зодтолтой, ингээд зодтолтой. Ингээд хамтлагч би бидгээ тайзан дээр дуулж хатдаг гэж хутгалаад ингээд гэдгсэн чинь. Өөрийнхөө гоо топтын тус юм яриад байж гэсэн чинь. Монголчууд юм уу? Ийм идэхгүй юм. Хүлээж авч чадахгүй юм чинь. Яг л босоо юм тийм байхгүй. Пүүз дээрэмдүүлэх тэр хүнтэй хүн зүгээр яж байгаа зодуулах модуулах бол юу юм бэ? Зүгээр. Миний тэр нэг зодоо аймаа шүү дээ. Класс шүү дээ. Өнгөр нэм карантлаг битэр хийсэн нэг яг. Зүгээр. Би найзгаа хот руу багцаалт гаргаж өгөхгүй л аавч дээ уулзна гэдэг найз. Маань найзлах бас хамаатныхаа нэг охинтой ингээд хоёулаа гурлаа ингээд очисон чи. Яг гурлаа би хамгийн эндэлтэй гарцсан яаж дээ. Багцаалт гэсэн чи маа нэг байрны ах мангар ол юм зэрлэг зулгаад гэдэг ойрхон сумын юм хүмүүсийн хүүхдүүд ингээд хямдхан ингээд аваад ирт юм байл та залуучууд ингээд мангар олон бакалтай юм намхан банд нар ингээд миний үеийн банд нар ингээд зогсцсон. Тэр чи удаа 6 долтоор ингээд юу чи. Тэгээ ах болохоор ингээд угаасаа бүр 20 мөр хурж байгаа. Магар өндөр ах тэгэл ийм олон хүмүүстээ муудалцаа. Та нар мөг өлгнүүд мөр хуцаад гараа халах шүү. Мөнгөө чи өгөхгүй гэсэн юм уу? Өгн магаа шүү нөгөөд рүү гэн. Тэгээ хувааж өгн халах шүү малаа шүү гэл. Чи та ангсан төгсөн тэгвэл мөнгөө хөл тэгэлсэн чи. Яг тэрний дундаа би мөр маангар өнгөж гар. Сайн мөр баха. Зодлоч мар ингээд муудалцаа яаж чи урд нь гэж сайн мөр баха гэж бат. Өгсөн чи шууд сайн ахын дугшаасан шууд тэгж яасна шүү наа тэрэд ингээд бариад авсан. Тэг хөдлөх гэсэн чи толгой гэд. Тэгээ наа ингээд түгцдэг гэсэн чи. Чимүү тийм аваа гөлгөн бол маат үт үтчих гэж наа. Би ч орон суудлын залуу тэр чи бас нэг амар залуу байгаа шүү дээ. Бүр ингээд харвас чамд ус зөөдөг. Чи тэр түүд авч гэдэг. Ину тгий гэж гэсэн чи би аа бандрын тоос ч үгүй. Тэр аа чигээд авсан. Чигээд авах юм бидсүү. Яа бүр аа. Тгийж өөдөс нь хөдлөөд бүр аа. Тэгээ туснычтай утгалтаад хувцураа хэлсэн. Тэгээ буцаад хоёр найз дээр очив чи манай хоёр найз таних байхгүй. Урд нь очиод миний уруул ингээ амар хатсан. Дээд доод орол хатсан. Ингээ нүд ингээ тгшилцээ болохоор танихгүй харагдсан. Тэгээ хувцнууд ингээ урагдсан чи ярьж болохгүй бүгд гээд боцсон. Тэгээ бүр мангар ингээ боцсон. Урд нь нэг бүбүрч ирсэн маш. Нөгөө хоёр очиж хоёулаа ингээ хойшлсон. Хүш. Хүй цогтой мөн үү? Тийм л эс чи зүг зүрэж байгаа л биш. Нөгөө л илэрдүүлдэг явж байгаа юм чи. Яа яста тамттай бил. Бид бүдүүлэг өс тэр чин бүдүүлэг нийгмийн одоо илэрлэхгүй. Манай хэд л чинь 6 дугаар ингэж байхтай гэж аа. Цац цэвэрлдэг өстэй. Супод ингэж явжсэн чинь яг хүүхдийн зоогийн тийч ингээд цац цэвэрцэн хурцаа ингэ барай явжсан аа. Хажуугаар ингэ явсан чинь нөгөө шууд хоцотор ингэж хүрс цас хүнсдтэй. Тэгсэн чинь тэр нөгөө миний нэг хурцсан цасан донд нэг тоо чолоо явчих. Маа нэг охин үнтийг бодоо охин цай. Нөгөө охин нөгөө халуун гэж баар өстэй. Тэр л урд цагдаа дуудаа. Энэ цагдаа дуудаа гараад ирсэн бид чинь бэл нөгөө цагдаа хүн гараад ирчих. Хүүхд төч дуртай хүүхд төч айж байгаа юм чи. Маа гал би гүйсэн бохон. Маа гал гүйсэн манай уугнаас нь үнс симплис уугнаач. Пүү гэж цохтог. Би хоёр гэл дагс цагдаа минь дөрөв цохч байгаа юм. Шо барьж тэгээд тэр халуун ороод томоо яасыг тасаар гоод ингээд хурцдүүлж хийж ичлээ. Угаса аюу аюу. Би нөгөө цагдаа нүрс. Бүр тэр сүулт юм биш үү? 9 дуурай гэдэг сүулт. 9 дуурай гэдэг. Би нөгөө манай аав чи нөгөө доктор хамгаалаад календар дээр гэрүүлэлээр байж гад. 9 дуурай гэдэг үү? Тэгсэн чи манай ангийнхан нөгөө 40 мянга төгрөгч ирж нөгөө 40 мянгатын гас ганц нэг тэр утхгүй юм бас ятмар учраас нөгөө нэгдүгээр суулгахнаас ирж нөгөө бас яаш татвар авна шүү. Татвар авна шүү. Аас өөдгөө манай ангийнхан зур гаргаж чи гэсэн чи. Тэр яг уу? Но бат шиг гэдэг манай ингээд ирчихсэн багш тэгээ зүг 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 байж байгаа. Мөр их чинь ингээд аяга байгаа хийгээ суучих зүг зүг дуучих уу ирчихсэн. Тэр дүнгүцэй хатаад суучих. Яам суучих. Шууд хүүцтэй ямар ч шууд яа мөнгөтэй хэрмантаа гэдэг зүгээр байж байгаа зүгээр аа гэд учраа мэдэхгүй дуудаад гаргаад ирчихсэн ангийн хүн. Нааш хатаа нэг хүн уузаг нэг аа хөөрэл яасан гэдэг. Нааш хэн дэг яа зүгээр зүгээр байж байгаа ингээд өөрөө ч чи болохгүй тэгээд явчихсан. Тэгээд зүгээр шокнтой ингээд бүх юм өөрөө шокнтой ороод тэгээд ингээд мөнгө байна өсч яг чаа гэдэг. Тэгээд тэгээд дурсаж байгаа юм шиг. Тэгээд сарын дараанаас болоод цогтой шиг энэ тэндээ чинэглдэг байна. Яг би ч нэг их бас тийм биш нэг ганц хоёр тийм тэрнээс ерөнхийдөө бас бариулаад байхгүй шүү. Нэг тийм. Бариулахгүй ер нь ингээд татар уугаа сурцсан байна. Би бариулж үлдээ найзлаа сурцсан. Тийм. Найзлаа сурцсан. Болохгүй л өрөө дэрэнгүүт нөгөө хамт гараад 9 ардуур гэж явах чинь тэдний чинь баг нөгөө их архитулч шүү дээ. Тэгээд өгөөш. Баг зардлаар дахиад хийг авна гэдэг. Бидний багнууд бол зүгээр яг нөгөө нэг атма ах яг нэг дүүн болоод авчдаг тийм. Тэгээд нэрийг хилээл явж идэг тийм. Араа дагараа гэдэг хөөтэй дээ тэр нэг чи араа дагараа чи араа даах уу чи араа даах уу гэдэг. Тэгээд яг би хин ахын дүү юм хэрэг а бас гайг болчтой. Тэгэл яг нэг тийм ахын дор
нэг явчдаг нэг тийм хэч танихгүй юм байвал алуулах нэ чи. Тийм танихгүй юм байв. Гэтэ тэр чи бас санаагаараа бас нилэн таньдаг хүний яг дүүлж шít. Тэгээ дараа нь тэгэл өөрөө тэгэл амиа аргалаа тэгээ. Хотлон үнийг хэлвэл яах вэ? Оо тэгвэл тэгэл охин л болш шít. Охин болш шít. Өөрт нь ичдэг юм байдаг шít мэдхүү. Тэгсэн үе би таатай гоё амраа ярьчихо. Миний босоо явчих шүү. Тийм гэсэн тийм. Манай нэг юм уу найзгаа дутаах юм. Манай эмс гээ. Тэгэл ихэл байжсэн чил. Найзуудаа ингээд бүүнээр суучихсан чинь л чи арх уучаад ингээд одоо ингээд эсвэл чи сохтч умхтчаад юм эсвэл зүгээр одоо халдсан малцсан байж эсвэл зүгээр үйжих юм бол нэг цагдаа мэгдэв бол амар ямар цагдаа мэгдэв байвал яг аргалчихгүй маргалчихгүй гэж ярьжсэн гинэ. Тэгэл ингээд ярьжсэн чи найзгаа яриас суучихсан чил. Найзууд нэгэж ярьсан гинэ. Тэр айгу тэр юунд нэг хаан болчих нэг тийм ингээд хочондоо айгу дургу. Тэг гэдэг хочтой гэдэг айгу нэг сто зүүн цагтай байдж тий цагдаа тал таарчлахгүй гэж яриадсан гинэ. Сүмэйгүү тэгэл тэр нэрийн тогтоод авцгийг нэ хочин. За цагдаа тааралт бол тэрний очих хэлчихэл би юу юм болчих юм шиг. Ястаа зүүн цагдаа байдаг. Тэгэхээр хурсыг дээр үүд чинь 2000 гадаа. Тэгэл яг цагт машин байл байжсэн чил. Нөгөө цагтаа нөгөө зөксөс. Гэтэл шаваа за сайн байна уу гэсэн чи. Чөөе нөгөө хэм мөн үү гэдэг өөдөөс нь хочин хэлээд хочин доо дуугүй гэдэг сонсчоод. Чи дөө тэр хэм мөн үү яг хочин хэлээд хочин одоо энэ хамаг ярьж болохгүй байхгүй. Тэгэхээр мухаа штэ. Тэр мөн үү гэсэн чи нөгөө ч ингэ ямар зүүн гараа. А биш яасан гэсэн чи. Ой миний хам аюу сайн ахтар юм. Одоо чи зүгээр намайг яваад би үүгээд. Тэгсэр байгаа тэгээд өөрөө нугас тэгээд нэг жилээр. Яг өөрт нь болохоор тэгээд яг нэг жилээр. Хамгийн дургүй юм яг хамгийн дургүй нь яг өөрт нь лээ тэгээд нэг жилээр. Өөр ойрст ойлгож байна. Нэг жилээр. Нэрийг цээжлэх код нь юу вэ? Цариатын цээжлэх гэсэн таахгүй. Холоос хараад. Тэр чи царийг нь харахгүй цээжлэх гэсэн таахгүй. Дам яриагаар цээж. Дам яриагаар цээжлэх гэж байгаа байхгүй. Тэр чи юу нэг амар их дам яриад байгаа гэсэн таахгүй. Дам уулын замч ганц замтай. Тэгээ тэрэн дээр нөө бүх цагдаа нь гараа зогсож байна. Тэгээ хавралж гоо. Тийм. За за тэгтээ залуучууд маань сохтгоор битгий машин барьж байгаа юм. Өө тийч би бол сайн бүр 2000 оны юм ярьсан шүү. Амар муухай юм шүү тий. Одоо болохгүй. Одоо ингэ тэн хаа очиж вэ? Энэ дуудлагын жолооч гээд бүх юм гараад ирчихэж. Одоо ер нь аль хүч машин барьж байгаа гэж юм байна. Тэгвэл хоёр дуудлагын жолооч 2000 оны дунд үед гарч ирэхтэй. Нэг удаагийн дуудлага нь 100 сая мөнгө солиорт өгсөн. Тийм үү? Тийм үү? Ийм шүү дээ. 60 сая 100 сая. Дүүлдээ сохтуул хайр шүү. Одоо л юу хийх вэ? Одоо тийм ба. За би чамаас хэлээд үү? Ял та. Тэд яаж таарч таарч хат дотор цагийн 10 зарим 15 гарч ирсэн. Яг эндээ хэлэх чинь сая. Яг би ялта сонсох гэсэн чинь таа чинь баг юу гэнэ үү? Энэ 10 ч гэсэн цагийн юу яриа суугаад байсан чинь ялта айгуу тажгүй юм ба. Одоо энэ хамгаалаад тачих. Цагийн 10 15 ч гэсэн таа чинь үсээр амт булац дээр алах нь байх. Гулгаа массаж ир. Хатын чинь Ужин зүгээр юу гэдэг вэ? Зүгээр зөөлөн спа. Зөөлөн спа. Шапас компас гэсэн гэдэг юм. Өтийн бодол 50 л хэлж байна. 50 бодол хаана миний дөө? Өтийн төвөр шир юм. Юу ууц юм бэ зөвхөн чи энэ. Тань кола л уугаадаг шүү. Зүүн суугаад. Нэр хотын бодол 50 а. 50 юм одоо 50 бодол байт юм уу? Митэхгүй байна бачи чи. Чи ээж дэ би юм жоох явуулаад. Чи сайн мэдж байгаа. Ач гудаа массаж байгаа бүгдийг нэлчлээ сая. Бэш та одоо их төгөөрийн мандахаа тэрнээс жоохон цааш авах баримт өгөх гацар гарсан дээр шүү. Маяа хийг. Тэр чи юу вэ? Маяа миний хөөрхөн л дороо каракатай. Тэг уттай юм исэн. Юм юм даа гоо. Ими сооч нөгөө юу авах нь шүү. Наад нь гомгийн амар го газар уу. Дайг сквотер ин жүлэх гэл ингээ. Мөнгө болсон байлаа гэ тэндээсээ 5000 карта автобуснаас уу гарч шүү. Тал гэрте мэд нь. Өө цаа зээ чи бүр амар юм байна уу. Бүх төрөл нь байгаа маань. Судалцсан юм, судалцсан юм. Эсвэл амар юм. Аа за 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 өндөрлөхөө. Сайн хаал яах вэ? Тогийн уус юм бүр. Одоо цаашаа бүр арай дэндүү бүс бүр. Чи нэг 20 л болчих гэсэн. Чи шиг болоод. Хоёртуудаа бас баярлалаа ярьж нэг цаг цаваа гаргаж ирсэн. Тэгээд Монголын хаал амттайс угаасаа цогтой бол Монголыг сайн мэддэг шүү дээ. Юу бидний газартаа олон жил холбоотой байна. Тэгээд дэрэс нь жижигэ чанга цогтой ерөөсөө олон жил холбоотой бартер ярьсан бол нэг ч оруулаг юм байна. Өөрөө сайн мэдчихлээ шүү дээ. Наадны чинь бартер сүлийн жилийн барч. Сүлийн жилийн барч. Тэгээд бүтэн жилийн бартер чи ганц удаага чамаг яг оруулчих болдгүй. Тэгээд та хоёр ингэдэг шүү. Амарны аа. Яг нэг үгээр би нэг бодлоо тань. Та нар ч удаа та хоёр бол ингэдэг хуу харахад жижигэ цогтой гэдэг яг жоохон яг ясамда би энэ ч дургүй юм шиг. Хан гайгүй шээ. Хэ? Сүүлийн миний дагтаргаж явдсан биш түн чамд хэллээ ш. Өөрөө маск руу очиод намайг ингээд жоохон юм санд явдсан юм байна. Тийм.
Тэгээ чи нөгөө нэг солонгос чууч энэ тэгдэг гэсэн хаалга ядсан хаалга ядсан гэдэг. Би чи нөгөө бааж гэж нэг үлсгэлийн болох юм. Дагуулгаар энэ дэд хаал иддэг үл явдаг хэвхэв. Тэр шиг чамаас хаалга явдсан бол бас үгүй юм шүү дээ. Юм бодохгүй те. За. Яах вэ? Бид нар өссөн нэг баян хаалд орулж штэ. Тий. Цогтой өгтө чи ч одоо яа. Жижигхэн ахыгаа бүр халуун саханд хаал хийж хагаад машинт нь зөндөө хааллаа штэ. Хитэр нь байхгүй. Тэгээ миний төрнийх энийг аялуулсан айгүй сайн хөвжүүлрээ. Тэр энэ гэхдээ залууч хөвжүүлж байгаа шүү. Энийг 40 налаа л сайхан надад цаанд болох л тах. Ахын одоо сая дөнгөж сая 40 хүрээд одоо дөнгөж амсаж байгаа шүү. За за. Баярлалаа хоёр дуудаа цааш дах нурмт дээр өндөр амжилт хүсье. Тэгээд унтахгүй. Канонд орох гэж байгаа. Канонд нь амжилт хүсье те. Тэгээд лог нь 3 дугаар дээр гацсан гэсэн те. Үйлчлэх болтгоо те. Харин чи тэр ойлгосон л та. Тэр яг ойлгосон. Нөгөө ихний 3 дугаар чи цаанаасаа нөгөө хөрөнгө оруулалттай. Намын хөрөнгө оруулалттай камер маамир хүн мөн билээ. Сонголт дууслаа. Тэгээд одоо камер маамир юу ч болохгүй шүү. Одоо ерөнхийдөө чи сонголт хийж байгаа. Тэрнээс нэг орон нутг байгаа л гээд байна ч та. Одоо харин харж лээ. За орон нутг харж байгаа. 24 оны сонгуулийн наамал нэмэх 17-2-ыг цаавал хийх юм шүү дээ. Чи ч босгож ирж байгаа л дахиад дээд үнэ хэлээд орно шүү. За ингэ ч ойлгодоо үзчих. Дээд үнэ авах болтгой тэр сонгуул. За баярлалаа.